За, ерөнхийдөө яг нэг хөгжүүлтийн үед гарсан асуудлыг яаж шийддэг вэ гэдэг тиймэрхүү юм ярих гэдэг үг нь. Тэгээд юу яагаадсэн чинь айгүй их тийм янз бүрийн юм хамт шинжсээр агаад баг илтгэл болоо юм тайлбарласан байгаа. За, тийм сонирхолгүй юм хэлэх юм. За, Монгол хор даваад ирж гэдэг ерөнхийдөө код бичдэг, одоо бол хөгжүүлэгч хийж байгаа. А, яг үндсэн мэрэгжил маань болохоор хүний хинч тэгээ хүүхдийн бүр нэмж байгаа. За, яагаад ер нь тэгээд ийм гоё мэрэгчлээ нөгөө нэг юу яцсан бэ? Солихоор болцсон бэ гэх хүмүүс айгүйх асуудаг. Тэгээд яагаад тэгэхээр тэрийг бас нэг юм хөө байлаар тайлбарлая. За, ер нь бол нөгөө програм хөгжүүлэгч гэдэг бол айгүй тийм бүтээгч мэрэгчлээ. Яагаад тэгэхээр одоо имж байх юм бол би өдөрт ингээд 20 хүн үздэг байхгүй юу? Одоо амбулаторт цугаад үзлээ. А, тэгж яхад би хэрвээ програм хөгжүүлэгч болчоод ямар нэгэн байдлаар тэр нөгөө нэг 20 хүн үзэж байгаа юм чи ажлыг 21 хүн үзэх болгоод сайжруулчих юм бол одоо програмаар шидээд одоо стороор гараар их юм бичдэг нөгөө цахим карт болгоод ч юм уу тийм янз бүрийн байдлаар ингэж байгаа 21 хүн үздэг болгочтой гэх юм бол би тэр програмыг хичнээн ч имжт хэрэглүүлж болох тийм. Тэгэхээр миний их ажлыг дахиад би нэг 20 имжт тэр програмаа хэрэглүүлчих юм бол миний их ажлыг хийчих واخгүй тийм. Тэр хүмүүс нийлээ 100 үнсчих гэдэг юм уу. А, тэгээ яг хуу яванда бол мэдээж би одоо AI ашиглаад ч юм уу, хиймэл оюун ухаан ашиглаад ч юм уу а бүр имчи зарим ажлыг ингээд хийхийн оролцохоор юм их ч гэсэн хийж болохоор болсон тийм үнэ үед робот бүтээгээ. За, тэгэхээр зүгээр анхны хамгийн том шалтгаан бол яг энэ нөгөө программист гэдэг нэг чинь хамгийн гоё тал нь энэ болохоор энэ хэд анх солих том шалтгааны нэг нь бол энэ. Ер нь бол яг хуу зөндөө олон шалтгаан байсан, тэрний нэг нь бол за тэгээд а бас нэг яг хуу энэ слайд энэ төр дээр хийгээгүй яг хуу эмчээс бол харьцангуй өндөр цалинтай байх боломж ихтэй. Дээр нь нөгөө нэг одоо хамгийн эрэлттэй байгаа мэрэгчлээ хашаач яваад ямар ч сургаар ажиллах боломжтой. Монголд ч ихсэн их эрэлттэй байгаа. Гэхдээ мэдээж чадчих юм бол тий. А, тэгээд хамгийн бас нэг том шалтгаан нь програм үүсгэж бол кул тий. Ерхийдээ нэг гоё юм хард хэлэгц гаргацсан суучих юм бол тэгэл бас гой харагдаж. Наад л имч байхад амар гоё харагдсан. Хүмүүс имч нь илүү кул гэдэг. Наад бол програм мис нь илүү кул гэдэг байхгүй. Чадаадах юм бол хамаагүй хэрэгтэй. Тэгэхээр ингээд яг хөө нэг иймэрхүү илдэг 7 жижиг сажиг тэгээд цаана нөө шалтгаануудаар мэрэгчлээ солисон. Тэгээд ер нь хүмүүс харамсаж ийнү байгаад асуудаг. Гэхдээ ерөөсө харамсдаггүй. Яг програмист нэг хэлж байгаа даа баяртай. Тэгээд ер нь програмистаас өөр мэрэгжил сонгосон хүмүүс ч гэсэн эхлээ хийж байгаа. Тэгээд солицсон хүмүүс ч гэсэн маань найзууд юм байна. Тэгээд бас харамсдаггүй өөр мэрэгжил хийж байгаа. Гоё юм гэж явж байгаа хүмүүс ч гэсэн дээ. Тэгээд яг хүн хүний нөгөө нэг сонирхол, хобби гасаас шалтгаалж байна. Тэгээд тэдний талаас тэгээд ярьж магадгүй. Тэгээд миний бас нэг хэлэх дуртай үг бол нэг туслыг хураавал далаа гэдэг үг байдаг. Тэгээд хүмүүс ингэ хэлчихээр туслыг хураагаад юу далаа болгочтой хүн чиг чаах уу гэл. Энд жоохон шоол жага хүмүүс бас бэж магадгүй те. Яг бороо бол те туслаар ордог те. Тэгэхээр Монголд бол бас нэг 101 цаг бороо орчхоор бас 70 болчихдаг тал байж байгаа те. Бороо сал халтвартын тэр юу шумбагч амцгийг харж ирсэн юм шиг. Тэгэхээр ер нь бол туслах ураа бол бас 70 болчихно те. Тэгэхээр ер нь ямарваа нэг юм хийхдээ нөгөө нэг баг багаар ингээд үйлчлүүлээ хийх юм бол ямар ч сайн амжилттай төрөх боломжтой гэдэг те. А, тэгээ миний хийх дуртай энэ хобби гэх юм уу? А, ерөөхдөө нэг хоёр хэсэг, хоёр бүлэг хэсэг хуваагдчихад байгаа. Нэгдүгээр хэсэг нь болохоор ерөөхдөө нэг жоохон зугаацах талбар ба тэгээ сакс төглөхгүй болох. Тэгээ аль алины зугаацах талаа. Тэгээ хоёрдугаар хэсэг нь болохоор яг бас нэг өөрийгөө хөгжүүлэх ном унших тэ ямар нэг юм хөгжүүлэх код бичих мичих гэл. А, яг нэг бас нэг юм нэг хүмүүс нэг ингээд нэг хаягдж маягдчихад эмор бол ингээд нэг кино мэн үзээд лайк мэрх угаал гадуур явдаг ш тэ. Би болохоор код бичиж эмор тоххой. Тэгэхээр ерөнхийдөө өөригөө бас нөгөө нэг хүн тэгж өөрчилж болдог. Тэгэхээр заримдаа яг ингэ нөгөө ажил хийж чадахгүй утлаа ямар хуй бас гарна. Тим үед бол унтсан дээр тий. За, тэгээд миний мөрөөдөл бол амар том л ба өөрийнхөө компани байгуулаа сансар төсөө тэгээд Нобелийн шагнал авах гэж бодож байгаа юм ирээдүй тий. Тэгээд энийг харж байсан мэт тий. Илон Маск Тесла аюулгүй төлбөрийн хэрэгслийг үсэн, тэгээ PayPal-ыг хийсэн, Elon цахилгаан машин унахыг үсэн, тэгээ Tesla Motors-ыг үсэн байгуулсан. Elon сансарлуу явахыг үсэн, тэгээ SpaceX-ийг хийсэн. Elon илүү хурдан тээврийн хэрэгслийг үсэн.
Тэгээд тэр Hyperloop-ыг хөгжүүлж байгаа гэдэг. Элон дэлхий ямар муу агаад гомдолт суудаггүй тэр дэлхийг өөрчилж байгаа Элон шиг байна. Би ер нь амар Элон шиг байхыг хүсэж байгаа. Тэгээд элчээр хүмүүс жоохон энэ инж жоохон ёо ёо гэж хүрвэн. Өдий том болчих өлгөрт тэтгэлж явж идэг гэл боддتي. Яг уу бас нэг юм үг гэдэг хин хэлжсэн юм гэх бос. Доор нь орчуулаад бичсэн бас бичсэн. Тэгээ галзуу нөхөд очносоо тасарсан гажууд бусагч тэмцэгчд өвмийн самун дэгдэгчд өвлжин нөхөнд дуурах шаардлага болсон нөхөд тэд юмсыг өөрөөр хардаг тэд дүрм захирагдах дургүй тэд зэрэг зэндаа хөндлөн үздэггүй та тэдний үгийг шилээ ашиглаж болно эсвэл тэднийг зөвшөөрөхгүй гэж болно магтан сайшааж болно эсвэл гутаан дурмжсан ч болно гэхдээ ганцхан зүйлийг та чадахгүй та тэднийг тоохгүй анхаарахгүй гэж чадахгүй яа гэвэл тэд юмсыг өөрчилдөг тэд түн төрлөхтэйг урагш төлөхөж байдаг ба зарим нь тэднийг солиотой гэж харж болгоч бид тэднийг суурднууд гэж хардаг. Яагаад гэвэл тэд дэлхийг өөрчилж чадна гэж бодох хэмжээнд галзуу зарим нь ч үхээр өөрчилдөг гэх. Нэг юм уу сонсчихсан уу? Сонсчихсан. Тэд харжсэн үү? Харсан. Тийм. Энэ нөхрийг тань нэцтэй. Энийг сөхгүй. Тэгээ яг бод сайн энэ үгийг бодоод үсэх юм бол яадаг вэ гэхээр ер нь тэрийг өөрчилж чадна гэж бодох хэмжээний галзуу байсан болохоор тэр хийж чадсан тий. Тэгэхээр ерөнхийдөө би ингээд нэг ямар нэг юм ингээд хийх гэж чад. Аа энэ хэцүү тий. Ерөнхийдөө энэ ер нь бүтэхгүй дээ гэх юмнууд ер нь ямар ч юм хийх юм хүнд байдаг байхгүй. Тэгэхээр тэрийг давж гараад би энийг хийж чаднаа гэдэг бол одоо зүгээр юм жижигхэн нэг проблем дээр ч гэсэн тий би энийг би ийм юм үзээгүй юм чинь чадахгүй байх ч юм уу тий. Тэгэл одоо би жишээ нь ингээд нөгөө имж ээжснээсээ би нэг PHP код бичээд үзчихье гэж ерөөсө бодоогүй би тэтэ тэр нөгөө нэг 4 жил сураагүй юм чи мэдхгүй юм чи ингээ хайцсан болвол яа ингээ программист руу шилжих тийм боломжтой байхгүй тий. Тэгэхээр ерөөхдөө ямар нэг юм ингээ том ч байж ижих ч юмыг цааталт нь би гарч чадна өөрчилж чадна гэд ерөөдөө тийм солиотой галзуу сэтгэж чадах юм бол ямарваа нэг юм нэг даваад гараа авчдаг тий. Тэгэхээр ерөөхдөө код бичих бол нэг тиймэрхүү юмнууд өөртөө нөгөө нэг тийм өөртөө их ихтгэл гэх юм уу тийм юмыг ихнээсээ суулгаж өгөх юм бол яванда цаашаа явахад амар за дараа нь бас ярих бах. За тэгээ ер нь код бичих нь айгүй гоё код бичих дуртай муртай гэж бах ярьчлаа тий би галзуу мэл зүгээр. Гэтэ яг ясэм дээрээ яадаг гэсэн чи код бичих чинь амар хэцүү байдаг тий. Зэрэндээ шантраад бүр ингээ цаашаа явчихгүй цаг маг амжихаа хэлвэл тий төслүүд ингээл зогсч мөссөн өөрөө хамаг хариуцлах нь үрц юм дэр үзэлдөө байдаг. За тэгэхээр энэ дээр нэг юм юу байгаа нэг өхний тэр доор нь хаягийн тавьсан байгаа нэг юм блог дээрээс авсан графикован энэ яадаг вэ гэхээр ерөнхийдөө нөгөө нэг зорчлогтой кодер болох үе шат нэг хүмүүс нэг ийм хит хит үе дамжиж явдсан байна л да. Тэгэхээр хамгийн эхлээд болоод ерөнхийдөө нөгөө нэг юудээ гар гараасаа хөдөлцөөд явах тийм бас сар явъя гээд за энэ үе дээр болохоор яадаг вэ гэхээр хүн код сураад одоо жишээ нь юун дээр оюутнууд бас орон тэгээд өөрөө ингэ сурж байгаа юм ч орон тий. Бэлэн тийм материалуудыг үзэл тэгээд туториалууд дагаж хийдэг ч юм уу тий. Ян зүрийн юм заалгаал тэгээд яг тэрнийхээ дагуу хийгээл яваадддаг. Тэгэхээр ерөнхийдөө амар гоё юм сураад байгаа юм шиг санагдал тий. Мэдлэг нь нэмэгдээл ингээл би ер нь айгүй мондөг программист болохгүй явж индаа гэж ингэ бодоол явж тийм ээ л да. Тэгээд угаасаа өөртөө итгэл чинь мангар нэмэгдээл тэгээд явж ийсэн аа энэ нэг Cliff of Confusion гэдэг нэг юм дээр очиод эргэлзээ мэдхгүй хатан цохоо гэдэг юм дээр яг ингээд нэг төгсөөд ч юм уу ажил дээр гарангуудаа тулт юм байна л да. Эсвэл яг нэг дитаж програм үзэж байгаа бол нэг юм үзэж явж ийсэн аа нэг өөрөө нэг юм хийчихээ сэргээс суусан чинь нэг юм мэдхий болчихдээ. Тэгээд хайгаад болтгоо. Яг тийм юм дээр эрэнгүүд гинт ингээд нөгөө нэг өөртөө итгэх хэтгэл нь буураал. Тэгээд явсаар агаад нэг юм амар удаан яадаг цөхрлийн хийсэн зүйл гэдэг нэг юм дотор орчдөг гинэ хүн. Тэгэхээр ингээд чадахгүй байсаа бод. Ихэвчлэн нөхдүүд энэ дундаас ингээд би дааж үзэж байгаа хүмүүс ч юм уу те. Тэгээ ойдон багтаач гэсэн энэ хооронд халшраад тэгээд ерөнхийдөө программистик хайд юм байна л да. Тэгээд энийг цаашаагаа ингээд тэгээ яаж чад энэ үйдэн заа юу нөгөө нэг хайж олох тэр мэдээллийнх нь ресурс гэх юм уу тэр нь айгүй баг байдаг гинэ. Яг хоо нөгөө одоо бол бас хамаагүй нэмэгдсэн тест stack overflow ч юм уу энэ тентхэн тийм формууд энэ төр. Тэгэхээр яг тийм мэдлэгийн одоо ном момноос хайгаад бол баг энэ хооронд байгаа энэ нөгөө асуудал
юмнуудаа олж чадхад айгүй хэцүү байдаг. Тэгэхээр нөгөө цөхөрсөөр байгаа сүлдээ яждаг. Тэгэхээр тэрний яг тэрийг даваа гарчих юм бол дараа нь энэ нөгөө нэг гахалттай тийм өсөлтийн үе гээд үе хэлдэг юм байна л да. Тэгээ энэ үе дээр бол хүн цаашаага үзээ. Тэгээд үрд итгэлтэн ч нэмэгдээд мэдлэгэн ч нэмэгдээд ингэ явдаг. Тэгэхээр яг энэ нөгөө хайж олох нөгөө харах мэдээллүүд нь ч гэсэн нэмэгдээ явчих юм байна л да. Харьцангуй. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг яг иймэрхүү одоо энэ upswing of awesome болох болмоор байх юм бол хамгийн чухал хэрэгсэл түүл нь юу вэ гэхээр нөгөө нэг англ хэлтэй. Англ хэлтэй байх юм бол нөгөө тэр доор байгаа тэр ах мэдээлэл юм аа бидний олж чадах асуудлаа шийдэх мэдээлэл юм хэмжээ хамаагүй их болчихно. Ядаж нэг форумс ч юм уу ороод эсвэл нэг чат дээр ингээ гадаад нөхрөөс асуух юм бол нэг монголчуудын групт асууснаас гадаадуудын групт асууцсан хамаагүй хурдан хариулт өгөх. Яг л нөгөө чинь нэг хэдэн сая хүн байж байгаа тийм 2-3 сая. Монголчуудын групт чинь нэг за Австралийн хэдэн мянган хүн л байгаа шүү дээ. Програмист. Тэгэхээр аль болох англи хэллээ сайжруулах хэрэгтэй. А тэгээд нөгөө Google-ээр юм хайж олох чадвар гэдэг тийм Kung Fu гэдэг үг шиг Google Fu гэдэг тэрийг эзэмших хэрэгтэй. Тэгчих юм бол хамаагүй хурдтай нөгөө нэг тийм юуны чадвартай болно. Программист сайн программист болно гэсэн кодер болно гэсэн. За тэгээд ийшээ нэг шар сум батцгаагаад яадаг вэ гэхээр энэ бас нэг ингээд лаг мундаг кодер болол дуусчихдг юм байна л да. Жоон байж байгаа л нөгөө энэ нөгөө нэг уйд мэн дахиад ямар ч кодрууд дээр ерөнхийдөө давтагдах тохиолдол байхэд яадаг гэхээр дахиад нэг шинэ хил үздэг ч юм уу те. Эсвэл нэг сервер дээр шал өөр тохиргоо ирэх болдог ч юм уу те. Ингээд нэг ажил мэж солих ч юм уу төсөлөөс амарад янз бүрийн ийм асуудлууд байнга давтагдчихдаг. А гэтээ хэрвээ нэгэнт сайн кодер энд нэг удаа хүрсэн бол дараа дараагийнх нь энэ маш хурдтайгаар ингээд нэг богинохон хэмжээнд энэ нөгөө цөхрлийн эсэн цөл мөлн заримдаа байхгүй ч юм уу эсвэл маш бага хэмжээтэй байгаа л ингээд өвчтдэг. Тэгэхээр ямар ч байсан хамгийн гол асуудал бол юу вэ гэхээр энд ороод тэгээд эндээсээ цөхрөө цаашаа явахгүй гацчихгүй л бах хэрэгтэй. Тэгээд ямар ч байсан тэгээд бурхандаа ямар ч байсан залбираад тэгээд зүгээр л ямар нэгэн байдлаар үргэлжлүүлээ л ах хэрэгтэй. Тэг юм бол тэр цөлийг ямар ч зэн гаталдаг те. Ер нь бол гатлахгүй байх гэж бол байдгүй. Гатлахын үед бол гатдаг. А зүгээр тэнд тухайн хүний чадварч байд юм уу те. Хичээл зүтгэл янз бүрийн юмнаас хамаараад зүгээр хугацаа шаардлагддаг. Тэр цөл дотор хэр удаа хугацаанд байхгүй гэдэг. Тэг мэдээж бүр хитрхи их удаа хугацаанд байгаа гэвэл маа найз эдийн зарим үт шиг өөр юм хийсэн дээ л те. Одоо амар том компани менежер зэнерч хэрэгцсэн программист хэсэн залгачуд байгаа. Тэгэхээр бас нэг гоё мэдэр юм нь юу вэ гэхээр тэр нэг upswing of awesome гэдэг дэше өсөлтийн үе шүү дээ. Яг тэнд орчих юм бол хүн өөр амар тафт болчихдог байхгүй юу? Нөгөө юма мэдээд байдаг, сураад байдаг. Тэгэл асуудлууд аягүй хурдан шийдэгдээд явгангууд. Тэгээ бүтээсэн юма ингээ харахаар аа нэрээ өстой гоё юм бэ. Би чинь супер юм байна гэж бодоод эхлэнэ. За тэгээд ерөнхийдөө нөгөө нэг цөхрлийн тэр эсэн цөлд ингээд гацх тэр нөгөө нэг юуг болохоор ямархуу байдлаар давж гардаг вэ гэхээр тэ энэ дээр нэг хэдийн бичсэн байгаа. Ерөнхийдөө яг одоо энэ нөгөө нэг трийг харж ирсэн бахтай тэр зургийг ерөнхийдөө нөгөө нэг биднэрт яг хэрэгтэй байгаа юм болохоор тэр шиг тэгсэн чинь сургууль ч юм уу өөрөө үзсэн юм болохоор тэр шиг яг үлдсэн хэсгийг өөрөө сурахгүй л бол болдгоо тэ. Тэгэхээр тхийн тулд яг өөрийгөө нэгдүгээрт нөгөө нэг биднэрт байгаа тэр нөгөө нэг 4 жил ингээд нэг юм сураад ингээд явцсан байгаа шүү дээ. Тэнд нэг дадал сурчдаг байхгүй. Тэрний яаггүй гэсэн чинь ингээд нэг юм заалгаад нэг одоо нөгөө нэг төрөүний тэр нөгөө нэг хамгийн ихний юу лээ гар гараасаа хөдөлцөө явах бал сарын үе гээд байгаа шүү дээ. Тэрэн шиг ингээд нэг хүнтэй хөдөлцөөл ингээд гоё юм нэг араас нь ингээд дагаал хөтлүүлээд явжин дээ багшийнхаа араас ч юм уу. Тэгээд явцсан хүн чинь яг нөгөөдхөө өөрчлөхгүй болвол амжилт дээр гараад амар хэцүү болчихдог. Тэгэхээр өөрийгөө эхлээд өөрчлөх хэрэгтэй. Би нөгөө нэг ингээд өөрөө ингэж хийх ёстой ч юм уу те. Өөрөө ингэж дахин сурж байх, сурж явж явах ёстой. Хэрвээ программист хүн өөрөө өөрийгөө сурахгүй байх юм бол тэгэл ерөнхийдөө хоцрогдчихдаг нэг юм уу 2 жилийн дараа. Тэгэхээр хийж байгаа юмнаас гадуур давхар давхар өөр юмнуудыг сонирхоод бас аягүй сайн үзчих хэрэгтэй. Тэгээд тийм дадал өөртөө суулгаад ядаж нэг YouTube-ээр нэг юм нэг бичлэг үздэг ч юм уу те. Эсвэл хоорондоо ингэж шинэ нөгөө нэг одоо өөр нэг программисттайгаа
нэг шинэ гарсан фреймворкийн талаар ч юм уу тийм нэг юм гарсан биз дээ. Нэг юм хийж гарч ирээд алж өгч штэй ч тийм үү тийм. Тиймэрхүү яриа энэ төр бас нэлээд сайн хийж байгаа гэхтээ. Хаяа одоо бас нэг байх болсон хуучин болохоор тийм нэг програмистуудын уулзаад ингээд нэг PO-га юм ярьдаг нэг тийм юунууд энэ төр байдаг гэсэн аахгүй юу? Группууд энэ төр тийм их Монгол энэ төр тагсан болгоц зогөлж байгаа ч юм уу тийм. Тиймэрхүү юм байсан. Тэгээд одоо нэг байх болсон ер нь тиймэрхүү юм зүгээр өөрснөө тийм юм үсгээд ч юм уу бас хийх боломжтой тийм. Тэгээ хамгийн гол нь ингээд нэг өөртөө айгүй хайтайхан кайфтай байдлаар өөрийгөө хөгжүүлэл ахын хамгийн чухал. Тэгээ хөгжихгүй байх юм бол нөгөө цэлцэл дотроос угаасаа хийжээч гарахгүй тий өөрийгөө хөгжүүлэхгүй л бол. За тий англ хэл гэдэг нэг юм бэ. Сая ярьсан тий англ хэлэхгүй бол ер нь жоохон хэцүү юм байх юм ярьсан. А тэгсэн чинь гэхдээ яг манус болохоор яад үгсэн чинь 10 жилдээ баахан англ хэл үзэж үзэжсэн тий их сургуульд үзэж үзсэн гэсэн мөртөө нэг сайн англ хэл байхгүй тий хэцүү шүү дээ. Тэгтээ ясам дээр яад үгсэн чинь англи хэл бид нэр тийм амар их чухал нөгөө нэг яриад ч юм уу ойлгоод ч юм уу те кино мэнүү үзэг тийм төвшөнд бол англи хэл хэрэг байхгүй гэхгүй а ерөнхийдөө яг програмчлалын хэмжээний нэг форм дээрээс нэг одоо Stack Overflow дээр асуултаа Google дээр хайж олоод тэгээд тэрнийхээ хариултыг уншаад ойлгох хэмжээний англитэй л ах юм бол болчихно. Тэгээд тийм англи хэл бол тийм нөгөө нэг хүнд их хэмжээний үг мөнх ч юм уу те янз бүрийн тийм бүр академик төвчний юм шаарддаг. Тэгэхээр ерөнхийдөө 3 сар өөрөө тийм юмнуудыг ухаал орчуулаад нэг нэгээр үгээр нь орчуулаад ч юм уу ингээд өрмийн хараал явж байгаа. Тэгээд яц хэрэгтэй ирвэ англи хэлэнд муу хүмүүс байв л те. За тэгээд ерөнхийдөө 3 дахыг бол сая ярьсан. А тийм бас англи хэл сурахад нэг чухал юм нь бол одоо ч баг бүгд ингээ байнга сонсдог болсон баг тий. Ер нь яг өөр гадаад хэл интер сурахад бол хамгийн нөгөө нэг юу чухал юм бол миний бодлоор нөгөө байнга зүгээр ингээ ойлгохгүй ч байсан хамаагүй юмыг сонсоол ах чухал юм билээ. Би Японыл анх үзэж байхдаа яаж сурч ирсэн гэхээр одоо л миний яриа нөгөө нэг юу хайрцангуй гайг байхгүй ойлголцдог а яг уншиж бол сайн чадахгүй нөгөө бахан кандидат болохоор тий яаж тийм хурдан тэгээ бусдаас яг ингээд хичээл дээр энэ төр хүмүүстэй хамт сууж байхад угаасаа нөгөө тэр тал нь миний хугасаа хамаагүй давмгаал явчихдаг гэсэнхгүй. Тэгээ бас нөгөө Японы төвшин төгтөх шалгалт гэдэг өгчээс юм. Тэгэхэд би яг яриа сонсохлоор хамгийн өндөр олноог нь авангуудаа тэнцчихжээс байхгүй. Канжин хамгийн доод талаар нь авчаад. Тэгэхээр яаж тгсэн бэ гэхээр ингээд байнга зүгээр л ингээд нөгөө нэг CD-ний тухайн үед CD-ний өгчтэй зүйл. Тэгээд дискментэй тэгэл трийг ингээд нөгөө нэг ойлгохгүй ч гэсэн товч сонсчдаг гэсэн хэрэггүй. Тэгээ трийг ингээд сонсоод ахаар зүгээр хүн өөрийн нөгөө нэг далд ухамсар гэх юм уу юугээр өөрөө яг тэгж цэжлэг цэжлэхгүйгээр аюух цэжлэгчтэй юм л да. Дараа нь хичээл дээр нөгөө өгнийхөө утгыг харан гутаа өө ин чим үгээс юм биш тэгээ аюу хурдан холбогдоод тогтоочдөг. Тэгэхээр ер нь яг ус тэгж ярьж марж сурыг гэж бодож байгаа бол зүгээр ойлгохгүй ч гэсэн хамаагүй зүгээр л ингээд ерөөсөн ч хэмдэ тэгээ анэр чихвчийг бас нэг чанга ингээд хоёр чихэндээ удаан зүгэд идэв чихтэй тэр чинь амар их дүлгэрлийн нөлөө болдог болохоор аль болох трийг баг хийх хэрэгтэй. Тэгээд би болохоор ингээд нэг хоёр чихэндээ бас нэг худлаа өмнө гэсэн юм чийс болохоор ингээд хоёр чихэндээ ээлжтэй тэгээд айгуу багаар сонцдог гэсэн хэрэггүй чихвч. Тэгэл тувт нөгөө төг ойлгосон ч ойлгоагүй чинь ингээд нэг аяархаа ингээд явж лээдэг. Тэр нөгөө чинь ингээд тархинд тэр нэг өгнүүдийг цээжлүүлж лээд юм байна л да. Тэгэл дараа нь ярихад амар амархан хичээл дээр үзэл дорн дээр цээжлээ явчихдээ юм лээ. За тэгээд дараагийн нэг юм нь болохоор нөгөө одоо ингээм ямар нэг юм ингээл айгүй гоё хийх гээд бид нэр сууж байгаа л за би нэг юу JavaScript-ийг ер нь үзчихье гээл тэ. Тэгэнгүүтээ нөгөөдөө ингээл нэг 2-3 өдөр суугаад тэгээд бат ба айн юм дим юм би хайчих төхөлөө ингээд хэдэг. Тэгэхээр яг ингээд нөгөө нэг үзгчл байгаа бол ерөөс хаяхгүй баг багаар ингээд үргэлжлүүлээл яваад тэ. Ерөнхийдөө яг нөгөө бүтэн үхрийн махыг ингээд хүн нэг өвөлдөө идэж чадахгүй тэ. А нэг өвөлдөө бол ингээд идчихин тэ. А нэг дор бол идэж чадахгүй тэ. Тэрнтэй л ерөнхийдөө адилхан гэж бодоол. Тэгээд цагаа зөксүүлээд юу явах хэвээр гэж. Тэгээд бас нэг юм болохоор явсан нохоо яц зүнгээд болж өгвөл та нар бүгдээрээ оюутнууд чим залуу хүмүүс юм чин тэ. Хэрвээ гадагшаа энэ төр явж яг ажиллаж үзээгүй бол сурах ч юм уу, ажиллах ч юм уу ямар нэгэн боломж ивэл 2-3 жил бол гадагшаа явчихад ирсэн дээш шүү гэж тийм боломж авах юм бол тэ. А гэж зүгээр хувийн зүгээс зөвлөхөн. Гэхдээ яг уу би өөрөө нөгөө өмнө 2 жил Японы хэлний сургуульд явчаад ирж байж байгаа, тэнд ажиллаж байгаа. Тэгээд программистаар сая 2 жил бас Японд очиж ажиллаж ирсэн байхгүй. Тэгээд ер нь бол тэнд бас систем инженерийн ажиллаад нэлээд их сурсан.
өмнө нь бол өөрийгөө бас нэлээд лаг мэддэг болсон. Очсон ч бас мэдгүй юм амар их гарч ирэв тий. Гэтэл яг 2 жил ажилласны дараа бол бас овоо их юм сурцсан гэж бодоод байгаа. Тэгэхээр заавал бүр нэг юм юу биш тий. Юу яг мэрэгжлийн 4 жил би юу гин үзээгүй ч гэсэн ингэ сурч болж байгаа юм чинь та нар бол бүр мундаг сурнаар гэсэн үг шүү дээ тий. Сурч боломжтой гэсэн. За тэгээд цаа болохоор бас нэг гадагшаа яваад сурчвал зүгээр мүгээр гэж ярьсан тий. Гэтэ одоо ч бас нэг тийм дэлхийн бөөнхий байхаа үлдсэн гэдэг байгаа шүү дээ. Бид нар хаанч байсан одоо MIT сураад төгсчих боломжтой болсон тий интернетээр. Тэгэхээр заавалчгүй нэг гадагшаа яваад тэнд очиод хэл үзээ ч юм уу тэнд очиод сураад ах бас нэг шаардлага бас байхгүй болсон л доо. Үнэхээр өөрөө хичээгээ сурчиж чадхал юм бол ерөнхийдөө Монгол интернет нь байж байгаа тэгээд бүх юмыг яг код бичгтэй программист болох хэмжээнд бол юу яцсан дээр бас сайн энэ ярианд унас нэг юу юм бэ? Одоо ингээд нэг хүмүүс нэг академик байдлаар ингээд сураад цааш явчихдаг штеп. Тэгээд явах юм бол яг үндэ нэг кодер болоод одоо магистрт IT-ийн чиглэлээр цаашаа сурах гэдэг юм те. Тэгээд сурах юм сурья гэдэгж байгаа тохиолдолд бол яг кодер бол нэг баг болохгүй л те. Хэм бол цаашаа ерөнхийдөө судлаач тэгээд нөгөө нэг одоо нэг түүлүүдийг хөгжүүлэх чиглэл ч юм уу те. Арай өөр тэр нэг судалгааны чиглэл рүү ороо явчихна гэсэн. Тим чиглэлээр сурах эсвэл яг үнэхээр яг тийм нэг практик кодер код бичдэг хүн болоод яг ажиллаад юм бүтээгээ явуу гэх юм бол зүгээр ажилласан дээр сурч яснаас илүүгээр миний бодлоор. За тэгээ бахан юм ясаа одоо яг гол юм нь болохоор юу яг хөгжүүл тийж явах үед ямар асуудлууд байд юм бэ? Тэгээ тэрийг яаж нөгөө шийдвэрлэдэг вэ гэдэг. Тэгээ миний өөрийн зүгээр юу бодол гэх юм уу? Юу болохоор бас шууд бүгдийг нь 100% тусгаж авах хэрэггүй тийм өөр өөрснийхоороо бодоод авах юм байла орой. За тэгээд хөгжүүлтийн үед ерөнхийдөө ямар ямар асуудлууд голчлон тулгардаг вэ гэхээр нэгдүгээрт бол одоо ингээд анх хөгжүүлт эхлэх гэж байгаа бид нар нэг төсөл ингээд хийх хүлээгээд авчлаа тийм. Тэгээд энэ төслийг яаж хийх вэ ч юм уу эсвэл ямар нэгэн төслийн санал орж ирээ. За энэ дээр бид нар танах нэг нөгөө юм юу зураглал гаргаад санал өгөөч энэ шийдлийг яаж шийдэх вэ гэдэг юм. Тэгээд шийдлийн санал энэ төр ирдэг байхгүй юу. Тэгэнгүүт одоо тэр шийдлийг ингээд бид эхтүүд нэг явж бас үзсэн шүү дээ. Тэрнтэй адилхан юм хэд одоо тухайн газар нэг юм юу гэдэг нэг үйлдвэр байлаа гэж бодоход тэр үйлдвэр дотор нэг юм автоматч болмаар байна гэж тийм үү тийм. Энэ ингээд айгүй их эсвэл нэг програм дээр айгүй их зардал гараад байна. Энд дээр айгүй хүн гараараа их удаан юм гэдэг нэг автоматч болчих шиг болдгоо юм ч юм тийм. Тийм санал ирлээ бид нөгөө юмыг харангуудаа одоо судлаад судалж үзээд тэр дотроос ингээд илүү хурдан болгодог ч юм уу тэн дээр юу хийж болох боломжтой вэ? Тэрийг ямар технологи ашиглаад хамгийн хурднаар цаашдаа бас нэг удаан хугацаанд хоцрохгүйгээр сайн хийж чадах вэ гэдэг те. Программчлалын хил сонголтч гэдэг юм уу, фреймворк сонголтч гэдэг юм уу, тэр нөгөө нэг хардвер бүтцч гэдэг юм уу, тэднийг нь ингээд шийднэ гэдэг бол хамгийн нөгөө хөгжүүлэлтийн хамгийн том асуудал гэдэг. Эхлээд тэрийгэ буруу сонгочих юм бол цаашаага нөгөө чинь айгүй их асуудал гараад удаад ч юм уу те. Бөөм проблем болж байгаа. Тэгэхээр эднийг анх тгийж шийдхийн тулд бас нэг хэрэгтэй юм нь болохоор яалтч гээд туршлага болчихно. Хоёрдугаарт өөрөө нэг юм судлах чадвар байх хэрэгтэй. Тэгэхээр бүхэн бол гэхдээ энийг хийхгүй л дээ. Бүх кодер болгоо хийхгүй те. Ерөнхийдөө яг нэг туршлагатай яг нэг удирдах явж байгаа кодерууд бол иймэрхүү юм болол хийх мэдих шаардлагатай болно гэсэн үг. Яванда синьор девелопер болох хүмүүс те. Тэгэхээр энэ бол энэ дээр ерөнхийдөө тэр төвшөнд гарах нэг юунууд асуудлууд гэж нэг хэсэг юм байгаа. За дараагийн нэг төвшөнд бол яг биднэрт бүх кодрууд байдаг нэг юу бол яг гартаа ажиллаж байгаа хүмүүстэй байдаг зүйл бол алдаа тий баг засах тий одоо ямар нэгэн алдаа гарчаад ч юм уу цаашаага явж чадхаа болчдаг ч юм уу тий энийг яаж шийдэх вэ гэж. За тэгээд тэрний 3 дугаарх нь болохоор ерөнхийдөө цаг хугацаа. Ер нь ямар ч ажил ингээд нэг цаг хугацаатай тий төсөл дээр цаг хугацаа нэг ийм таскн дээр ийм хугацаа гэдэг ингээд зооцсон ч гэдэг юм лээ. Эхлээд трийг яг senior developer ах юм бол төслөө өөрөө анханасаа ингээд нэг хугацаа энтрээ зоогоо. За энийг нэг ийм хугацаанд хийчих гэдэг юм ингээд төлөвлөгөө гаргана тий. Яг хийж байгаа юм бол нөгөө хугацаанд нь багтаагаад яаж хийх вэ? Багтахгүй бол яах вэ ч гэдэг юм. Тийм цагийн шийдлийн асуудал байдаг. Гэхдээ би энийг бол өөрөө 3 дахьыг бол баг чаддаггүй тийм болохоор яг ийм байх гэж одоо хийцэн байгаа шиг. За тэгээд
За яг технологийн шийдэл тодорхойлох үеийн асуудлууд бол нэг иймэрхүү юмнууд байх байхаа гэж бодож байна. Нэгдүгээр нь нөгөө нэг туршлага тий тухайн ингээд системийг бүтнээр нь харах чадвартай байх. Аа ерөнхийдөө ямар ч код бичиж байгаа хүнд бол уг нь бол энэ айгүй чухал гэдэг. Системээ ингээд бүтнээр нь харж чадахгүй болохоор би бас ингээд Японд очиж нэг жижигхэн ийм гар утасны аппликейшн эсэхгүй. Тэгээд трийг ингээд нөгөө юуны iOS 9-с 12 руу ч илүү ингээд нөгөө хамгийн сүүлийнх нь Vista гэдэг. Тэрнээс 9-дэр яж чад 12 руу нөгөө хувьбар ахиулах болгонгууд нэлээд олон юм ингээд нөгөө хасагдцсан. Тэгээд яг тухайн өмнөх тэр нөгөө Objective-C-ийн кодороо шууд 12 руу хөрүүлж гингүүд алдаа гараад ерөнхийдөө build хийж чадхгүй. Тэгээд build хийгээд тэр нь боссон ч цаашаа ажиллахгүй болсон юм уу маш их болсон гэсэн. Тэгээд яасан бэ гэхээр хамгийн анх очиход би нөгөө нэг iOS-ийг сайн мэдхгүй те. Тэгэл нөгөөдгөө зөвхөн тэр нөгөө нэг юуныхын болохгүй байгаа хэсгийн л зөвхөн хараал тэгэл тэр хэсгийн л нөгөө нэг 12 руу болох гол ингээд алдаад засахгүй. Тэгээд тэн дээр айгүй их цаг алдсан. Тэгээд жоохон ингээд судлаад нөгөө нэг Objective-C дээр яаж ингээд нөгөө төслөө бичдэг вэ? Програм чинь ямар байх хэвээр гээд нийт програмынхаа бүтцийг хараад ерөнхийдөө кодын нэг гүйлгэж харсны дараагаар ясан чинь айгүй амархан явцсан. Тэгэхээр ямар нэг юм дээр засвар хийх ч юм уу, юу яах гэж байгаа бол аль болох эхлээд нөгөө тэр тухайн төслөө ч юм уу те а шинээр бүр хийх төсөл хийх гэж байгаа бол түрүүнийх шиг одоо ингээд шийдэл гаргах гэж байгаа бол бүтнээр нь за энэ нэг юм ингэж одоо энэ дээрээс нэг юм ингэж урсаад хий ингэж урсаад энд очиод халаагдаад ч юм уу те тэгээд эннийх нь халааж байгаа тэр температурыг ийшээгээ аваад гээ трийгээ бүхэлд нь харчаад а за энд нь юм байгаад энд нэг сервер байгаад ч юм уу тийм зураглалаа ерөнхийдөө бүтнээрээ харах чадвар те за тэгээд тэн дээр нь ямар ямар юм байв боломжтой вэ гэдгийг харах чадвартай болох нь а энэ нь болохоор яг мэдээж туршлага болохоор нэхээ их юм хийсний дараа суудаг. Тэгээд аль болох гэхдээ өөрийн анханасаа нөгөө нэг бүтнээр нь харуулаа сурах юм бол нөгөө хүн чинь ингээд шууд бүтнээр нь хардаг болт юм байна л да. Тэгэхгүй ингээд банк жижиг юм хараад нэг юмний засвар жижиг юм энийг чи ингээд хийчих гээд тэгэнгүүт нөгөө өгсөн юм ингээд хийгээл суугаадах юм бол нөгөө хүн дэвшэхгүй. Тэгээд нөгөө сэтгүүн ч гэсэн тэр хэмжээгээрээ тэлж харж чаддаг ба хийх юм маань ийм жоохон байсан ч гэсэн энэ юу юм яг яаж ажиллаад байгаа гэдгийг бүгд нь харчаад болж өгвөл тэгээд ах юм бол одоо цаашдаа өөр юмнууд ч бас хэрэгтэй болж магадгүй. За тэгээд ерөнхийдөө яг бол логик сэтгэлгээ за энэ дээр бол хүмүүсийн өөрсдийнх нь нөгөө нэг ерөнхий чадвар багасаа нөгөө юу яасан логик сэтгэлгээ бас байна. Дээр нэмээд нөгөө тийм басхлууд энэ төр YouTube дээр бас байдаг юм хэлээ л дээ. Янз бүрийн логик сэтгэлгээгээ сайжруулах. Тиймэрхүү юмнууд бас хийгээд дээж бас болно. Тхиим бол тийм нэг одоо тийм нэг юм юм тогтоолгоод нэг оюу хоаны академиктэн гэж бас сургалт өгдөг шүү дээ. Бүгд тийм юм дээр ч бас тийм логик сэтгэлгээ нэг хэн юу энэ төр хичээл энэ төрийг бас аваад хийв бас болмоор юм шиг санагдсан. Тэгээд дараах нь болохоор хайлт судалгаа хийх, зөвлөгөө авах, асуух гэд тийм ерөнхийдөө яг хөө энэ нь бол ойлгомжтой баг тийм ямар юм нэг юм хайгаад олж чаддаг байх чадвар. А тэгээд нэг юм ингэж судлаад тэгээд нөгөөх маань ингээд жишээ болохгүй одоо хайлаа судлаа тэгээд нэг юм тулаад очижтэг. Тэгэнгүүт нөгөө амар тийм бардан байгаад хүнээс асууч ч юм уу те зөвлөгөө авах тийм чадваргүй тохиолдлууд бас аюул хэрэг. Би өөрөө бас жоохон тийм хүлт талтай л да. Тэгэхээр тийм аль болох байхгүй гэжээд аль болох хүнээс ч юм уу те ямар нэг формор гадны юм дээрээс асууч ч болно. Монголчуудынхаа бүрэлд асуусан ч болно. Тэгээд асуугаа зөвлөгөө аваад гээс асуудлаа шийдээ явах. Тийм чадвар бас эзэмжих хэрэгтэй юм байлээ гэж бас бодоод байгаа. За тэгээд сурах судлах туршилт. За сурах судлах ч бол яг түрүүн баг ярьсан тийм туршилт гэдэг нэг юм гэж байна. Тэгэхээр ямар нэг юмыг одоо програмын одоо шийдлийг олохын тулд заавал эхлээд нэг туршилт гэдэг нэг юм хийжээч нөгөө юмнуудаа. А тэгэхгүй бол нэг энэгээр юм амар гоё юм болно гэд тавьчихдаг. Тэнгүүт яг хийгээд үзэхээр нөгөөт нь болдог тохиолдол бас байдаг. Тэгэхээр тийм тохиолдолд эхлээд нөгөө хүмүүст ямар нэгэн санал гаргаж өгч байгаа бол нэг туршилт хийгээд үзчих хэрэгтэй. Жижигхэн юм хийгээд. Тхиим бол одоо нэг том юм хий ингээд гүйлгээд ингээд ингэх гэсэн юм байлаа гэхдээ трийг зүгээр ингээд жижигхэн юм бичээд бүр нөгөө нэг боддоор хийж чадахгүй юмнуудаа болохоор програмаар нөгөө юнит тест энэ төр гээд бас байдаг байхгүй. Тэгэхээр тэр хэсгийг ингээд өөрөө орлуулж нэг юм залгаж одоо хийсвэрээр хийнгүүтээ ажилуулж энэ төр хийгээд тэгээд туршилт хийгээд тэгээ болчих юм бол чинь тий. Туршилт хийхгүйгээр болно гэдэг чдэг. Тэгээ яг төслөө хийсэн чинь нөгөөдг нь гацчихдаг тэгээ болохгүй болчихдаг. Тэр бол хамгийн нөгөө нэг муу
кейс ахгүй. Тэгэхээр тэрийг аль болох хийхгүй байх хэрэгтэй. Тэгэхээр одоо энэ технологийн тодорхой технологийн шийдэл тодорхойлолтын хамгийн том нөгөө нэг асуудал одоо дараа дараагийн асуудлаа сэргийлэх нэг том юм бол энэ туршилт гэдэг. Тэгээ ерөнхийдөө яг туршилт хийж явах хэвчээд ингээд болохгүй байгаад гасчин гуцаа за энэ болохгүй мэн гэдэг шууд шантчих гад идэг. Тэгэхээр ерөнхийдөө болгох хүртэлээ бүр ингээд бүр эцээ хүртэлээ бас ингээд бууж өгөлгүй үргэлжлүүлэх гэдэг нэг юм амар чухал гэдэг. Аа тэгээ бас хэрвээ бууж өгөөд буужгүй үргэлжлүүлээд байсан гэсэн бүр болохгүй бол бурхнаас гоох хэрэгтэй залбирад цаг. Тэгээд болохгүй бол жоохон амарч байгаа буцаага ихэр болчтой. Аа энэ дээр яг нэг жишээ би анх очичоод нэг картын юм нэг юуны төсөл дээр ажиллаж байсан байхгүй Японд очичоод төлбөрийн картны төсөл дээр тэгээ тэрний төсөл нь яасан бэ гэсэн чинь ийм Android-ийн application дээр одоо Android ерөнхийдөө Java code тэгээ тэгээд C code дээр байсан юм бүгдийн Java-гийн code руу хөрвүүлээд тэр Android application дээр SDK дээр ажиллуулач гэдэг нэг тийм төсөл байсан байхгүй. Тэгээд яасан бэ гэсэн чинь нөгөөх нь айгүй анхнаасаа угаасаа болно гэд маань авцсан. Тэгээ яг хийгээ үзсэн чи яасан гэсэн чинь тэр нөгөө картинг үлгээр чинь яг ингээд серверттэй яг карт ингээд уншуулж штэ. Тэгэд 2 секундэд дотор серверттэй маш олон юм нөгөө нэг юу хийчтэй юм байна л да. Нэг хүсэлт явуулаад хариу аваад хүсэлт явуулаад хариу аваад ч гэдэм үү те. Картн дээрээ бичээд ингээд шалгаад гэн. Тэгэнгүүт яасан бэ гэсэн чинь нөгөө код Java дээр хөрвүүлсэн чинь C дээр ажилладаг кодноос хамаагүй удаан нэг хэдэн миллисекундын ч үлээ 200 миллисекунд гэхгүй айгүй өндөр тийм зөрүү гарчт юм байна л да. Java-гийн яг тэр нэг HTTP-гийнхэн юм дээр. Тэгээ бид нэр бүр анхнаасаа өөрснөө нөгөө тэр Java-гийн юг одоо санг шинээр бичнэ гэдэг бол амар хэцүү баг боломжгүй шахам юм болчиход байгаа байхгүй. Тэгэхээр C-ийнхаа кодыг яаж тэн дээр ажиллуулах вэ? Тэгээ нөгөө хэдэн яг харахад бол хэдэн миллисекунд юм шиг мөртлөө нөгөө нэг олон юун дээр чинь нэмэгдэнгүүтээ баг 2 секунд чинь ингээ 3 секунд болоод өвчөж байгаа байхгүй 1 секундын зөрөө гараад. Тэгэхээр тиймэрхүү юм болчингууд нөгөө анхнаасаа туршилт бас хийгээгүй муу байсан. Аа тэгээд дараа нь нөгөөхөө шийдэх яг шийдлийн хүрээ хэмжээнд очисон чинь нөгөөхөө бас баг энэ дээр 21 кон ингээд нухсан тий. Ястаа бурхнаас гуугаад унтаж босож амарч ирж байгаа. Тэгээл ямар ч гэсэн дууссан. Тэгэхээр яг бууж өгөхгүй тэгээд судлаад янз янзаар төшиж үзээд явж яхаар бол бас болчдөг. Тэгэхээр нэг гол юм л ер нь бууж өгөхгүй байх л төв. За тэгээд дараа нь хуу алдаа засах те баг. За энэ дээр бол баг л ойлгомжтой байх л да. Ерөнхийдөө яг дебаг туулуудтай сайн ашиглаж сурах те. Тэгээд дебагинг трейсинг гэдэг бага те. Яг би ч нэг сайн ашиглаж мэддэггүй ерөнхийдөө хардвер төвшний юм дээр бас ороо явчихдаг те. Тэгээд аль болох нөгөө код анхнаасаа бичгтээ логоо сайн бичээд төвчж явах хэрэгтэй. Тэгэх юм бол нэг алдаа гарсаа нөгөө тийм юу нь мэддэггүй юм байхгүй те. Эргээ харсан чинь харах юм байхгүй бол бас хэцүү. Тэгэхээр аль болох дебаг лог ч юм уу ямар нэгэн байдлаар инфо эрор лог ингээд логчаас нэг левел байгаа шүү дээ. Тэр левелийнхаа төвшөнд ер нь програма бичгтээ баян лог бичиж явж явах хэрэгтэй. Аа тэгэх юм бол ямар нэг асуудал гарлаа гэдэг нөгөө лог хараад за энэ ч ийм юм болсон юм байна. За энэс болоод ийм болчихжээ гэдэг. Алдаагаа засахад амар техгүй бол дэлгэц цагаарцсан. Тэгээд ап унтарцсан яасан бэ мэдэхгүй. Тэгээд эргээд нөгөөдхөө хаанаас харж яаж олж тэр нөгөө шалтгааныг олж засах вэ гэдэг бол боломжгүй болчих тохиолдлууд үүдэг тий. Тэгэхээр аль болох сайн лог бичих хэрэгтэй. Ганцхан бидний нөгөө нэг ажиллаж байгаа програмаас бас шалтгааллахгүй юм зөндөө байгаа тий. Хардверийн асуудал гэж бол эсвэл халдлага гэж бол тий. Сервер дээр ажиллаж байгаа програм байх юм бол. Тэгэхээр лог бол хамгийн чухал. За тэгээд мэдээж хэрвээ юу яахгүй байх юм бол лог бичээд ч юм олдохгүй байх юм бол кодоо дахиж уншиж хайн тий. Өөр бичсэн код ч өөрийн бичсэн код ч коднуудаа уншаад одоо ийм байх ёстой гэж тэгэл мөрдөл яв. Энэ бол хамгийн хэцүү. Энэ баг аль болох ийм юм хиймэлгүй байдаг. За тэгээд бас нэг чухал хөгжүүлэлтийн үе чухал юм бол хөлбөр өдөртөх систем нөгөө гид дэж шүү дээ. Тэрийгээ сайн ашиглаж сурчих хэрэгтэй. Тхим бол одоо нэг хоёр комитти өмнө яг нөгөө нэг энэ одоо фичер шинээр ингээд оронгууд
Эннээс хойш алдаа гарсан ч гэдэм үү те. Тийм тохиолдол ах юм бол шууд хувьбар за тийм бол нөгөө бидний оруулсан юуны яг аль нөгөө нэг тэр фичер орж ирсэн коммит хаана явж байгаа те. Тэн дотроос бүх нөгөө нэг өөрчлөгдсөн кодоо хараад тэгээд явчих болохоор хувьбар удирдах системийг маш сайн ашиглах хэрэгтэй. Тэн дээр яг нөгөө нэг коммитоо маш ойлгомжтой зөв оруулах яг зөв зөв хэсгүүд дээр нөгөө нэг зарим хүмүүс яадаг вэ гэхээр ингээд нэг хэсэг юм хийж хийжсэн аа гэд нэг коммит хийчихдэг байхгүй юу? Фикс гэл те. Тэгээ юу юм бөө мэд дараа. Тэгэхээр нөгөө нэг алдаагаа эргээд нөгөө өтгөө олох гэхээр хувьбар удирдах систем ашиглаж байгаа хэрэг гарахгүй. Дахиад нөгөө кодоо дахиж унших хайрчдаг байхгүй юу? Өөрчлөлтөөсөө хайх биш. Тэгэхээр коммито айгу гоё хийх хэрэгтэй. Жишээ нэг функц ингээд нэмсэн бол тэг зөвхөн тэр функцээр л функцийнхаа кодыг нэмж бичих хэрэгтэй. Тэгэхгүй өөр энэ талд байсан нэг дэлгэцийн энийг засчмаар байж гэдэг юм үү те. Тим юмнуудыг холж холж ийсэн нөө коммит болохгүй л гэсэн үг. Ер нь нэг юу байх юм бол нэг үйлдэл хийж байгаа бол тэрнийгээр тэрнийхээ кодыг бичээ тэрийгээр коммит хийгээд энийг засахгүй бол бас тусна нэг энэ товчны хажуугийн болон засдаа гэх дахиад нэг коммит хийгээд тус тус нь хийгээ явах хэрэгтэй. Тэгэхгүй болохоор 2-3 ийм нөгөө нэг үйлдэл юм уу засварыг зэрэг нэг доор коммит хийгээд оруулцдаг. Тэгээд дараа нь нөгөө алдаагаа хайх гэсэн чинь яг нөгөөний за энэ юуны л дараа орсон байгаа байх гэл тэгээд нөгөөдгөө дахиад айгүй их юм дотор хайх болчихдог байхгүй. Тэгэхээр темирхүү байдлаар за тэгээд өөр одоо хин хийсэн бэ ч гэдэм үү те тэр юмнууд ч угаасаа нөгөө юун дээрээ гид дээр харагдаа явж байгаа болохоор өдөртж байгаа хүн нь бол нөгөө хүмүүсийнхаа кодыг шалгаж оруулах те. Тэгээд юу буцаага зөвлөгөө өгөх энэ төрөй бол айгүй сайн хийж байгаа хэрэгтэй. Хүмүүсээ нөгөө нэг тэгэхээр энэ нөгөө хувьбар удирдах систем би өөрөө бас тийм амар мундаг сайн ашигладаг хүн биш. Гэхдээ аль болох тийм нөгөө нэг сайн ашиглаад сурчул анханасаа дараа нь өөрөө ингэ нөгөө хүмүүсийн одоо баг удирдах явсан ч гэсэн тэрнээр бол бас хэрэг болох болохоор анханасаа трийгээ сайн бас тооцоолоод одоо нь сураа явчихвал зүгээр хаа гэж бодож байна. За тийм бас нэг юу алдаа засахтай нэг юм байдаг. Тэр нь болохоор зөв сонь. Тэгэл яадаг вэ гэхээр ингээд нэг ингээд алдаа ингээ гарчих нь шүү дээ. Тэгэхээр ингээд шууд харангуудаан тим юм байж магадгүй гэж хамгийн ихд бодогддог. Тэрийг ер нь бол аль болох дагаж явах хэрэгтэй. Яг тиймэрхүү юм бол зүгээр туршлах ч юм уу, тим юмнаас суудаг бах. Ер нь яг зүн савын тиймэрхүү юм гарчил ирэх юм бол шууд жишээ нь яасан бэ гэхээр нэг юм жишээ байгаа. Саяхан ингээд мага дээр нэг юуны Android application байгаа юм л та. Тэгээд трийг ингээд нөгөө нэг жижигхан плагин нэмж суулгачаад фичер нэмчихэд тэгээд Google руу апплод хийх гэсэн чинь апплод хийж болох байсан алдаа гараад. Тэгээд нөгөөх нь хайсан чинь нэг юм юг өөрчлөөд нөгөө manifest XML дээр нэг утга өөрчилж тавиад тэгээл болчихно гэл. Тэгээ нөгөөх нь өөрчилж тавиа болдгоо. Тэгээд надаас асахгүй юу? Энэ юу яагаад ингэж байгаа юм бэ? Тэг чи яг юугаар нөгөө нэг апплод хийж байна? Зүгээр яг тэр үед тэрийг бол би юуээс угаасаа урд нь мэдгүй туршлахч байхгүй тэ. Тэр үед яг цэвэр зөв сав яг юугаар апплод хийж байна гэдгийгсэн чинь. Нөгөө bundle APK гэдэг нөгөө хоёр хэлбэрээр апплод хийдэг байхгүй юу? Android application юу гэхээр тэгээ нөгөө шинээр тэр бандл нь болохоор хамаагүй багсаж магсгаад ингээд яцсан шинэ гарч ирсэн тийм тэгэнгүүт нь чи юу APK-ээр зүгээр ингээд нөгөө пакэжлаад апплод хийгээд үздэй гэдгсэн чинь тэгсэн чинь болчихж байгаа байхгүй. Тэгэхээр ерхэд тиймэрхүү нэг юм жижигхэн юмнууд бас байна. Нэгдүгээр тас тийч нэг туршилт орчиж байгаа юм тий. Хийгээд үзээд ингээд яах. Хоёрдугаар нь яах вэ гэхээр мэдээж тэр нөгөөний хайсан байсан юмнууд бол тэрнээс тустай болчиж байгаа юм тий. Бид нэр асуудлаа хайгаад тэгээ за ийм нөгөөний тэг нөгөө тэр manifest XML дээр өөрчлөлт мөрчлөлт тэгт хамгийн сүүлийнх нь яасан бэ гэсэн чинь тэрэн зүгээр нөгөө тэр bundle нь өөрөө цаад Google-ийн серверийн баг байгаа байхгүй юу. Тэр нөгөө bundle дээрээ болохоор трийгээ чеклэхгүй APK болохоор зүгээр чеклээд оруулцдаг тий. Тэгэхээр тиймэрхүү юмыг яах вэ гэхээр яах ч үгүй тэгэл зүн сонгол байх хэрэгсэл байхгүй. Тийм байж магадгүй шүү гэдэг бодол ингэж орж ирэх хүртэл тэгэл яванда ингээд юм хийгээд авах тусам тиймэрхүү тэгээд энэ зүн савын жишээнүүд ирэн зөндөө гарч ирэнтэй дараа та нар өөрснөө юм хийгээд авахаар аянда мэддэг болчихно.
нэг тийм юм байгаа. За тэгэл болохгүй бол тэгэл нөгөө асуух штэ. Арай илүү төвчлөгтэй үнээс асууна гэдэг бол ерөнхийдөө хөвчлэн асуулт юм болдог. А тэгэл ямар нэгэн хөвчлэн гэдэг нөгөө ойр дотныхоо өөрийнхөө дээдлийн программистаас асуусан нь хамгийн илүү гэдэг. А тийм хүн байхгүй бол одоо янз бүрийн бүлэг Stack Overflow форум тий янз бүрийн мэдээж эхлээд өөрөө бас нэг тодорхой хэмжээнд Google дээр тайлчих хэрэгтэй. Тэгээд асуудал олж чадахгүй бол бүр нухаад ингээд төвшөлт хийгээд суугаад байх нэг цаг алдахаар байх юм бол гяс асууцсан дээр. А тэгээд нөгөө нэг хүмүүс нэг хэлж өгөхгүй болохоор бас нэг комдод яваад яж болохгүй тий. За тэгээд яг гол нь бас нөгөө асууж масуух юу яах та ичих нэлэхгүй санаа зовхгүй байх хэрэгтэй. Нэг үнд ороод байгаа магаа хүн байвал тэгээд аа энэ үнд ороод ийм ингээ хайчих болохгүй тэгээд яаж хийж байгаа л асууж байгаа л асуудлаа юу олоод авчих хэрэгтэй л болох. Тэр талаас тэмцэж байгаа. Тэгхийн бол яг мэдээж байнга өөрөө ингээ хүнээс асуугаад авах юм бол өөрөө нэг тийм хөвшил тогтчихж шүү дээ. Аль болох өөрөө шийднэ. Гэхдээ бүр чадахгүй цаг алдах алтаар авах юм бол шууд асуусан дээр. Тэгээд мэдээж саяны илдгээр ерөөдөө ямар нэгэн асуудлыг хамгийн гол юм туршилт гэдэг болохгүй нэг юм асууж үзээд хайж үзээд олдохгүй л ах юм бол гэс туршаад за ийм байж магадгүй шүү ингээд үзүүл ер нь яад юм бол ч юм уу те хит хит янз жижигэн код шууд одоо жишээ нь Python дээр бичиж ийлээ гэх юм бол зүгээр ингээд нэг Python script бичиж байгаа л зүгээр өөрөө ийм л жижигэн юм хийгээл үзчихдэг байхгүй аянда тэгээд хийгээс сурчаа хийгээс сурчаа. Тэгээд тушаад үзээд болчих юм бол нөгөө тийгөө яг жинхэнэ код дундаа хийдэг ч юм уу тий. Яг код дундаа жишээ нь шууд тушин гэхээр айгүй их цаг алддаг байхгүй юу? Жишээ нь хөвчлэн build хийх ч юм уу тий. Янз бүрээр юу гаргах ч юм уу тий нөгөө датанаас болох ч юм уу. Тэгээд үнэхээр бүр болохгүй код нөгөө тушилт хийсэн код нэр болоод байдаг яг тийшээ тавиа болохгүй байх юм бол датагаар суулж үзэхээс өөр аргагүй ч юм тий. Жинхэнэ debug хийгээл тэгээд код энэ туршилтын жижигэн код дээр болцол юм бол ер нь бол болно л гэсэн үг хаа. Тэгээд трийгээ л цааш нь өөрөө үндсэн код дээрээ тавиад тэгээд дахиад асуудал ах юм бол debug хийж үзэл болчихно. Тэгээд ер нь бүр болохгүй бол төр хугацаанд хаях гэдэг юм амарч хол гэдэг. Нэг юм ингээд нэг програмын нэг хэсэг дээр ажиллаад нухад нөгөө нь болохгүй байгаад гацчих тохиол байдаг швэ заримдаа. Яагаад болохгүй байгаа нь мэддэхгүй. Тэгсэн чинь хамгийн сүрд болохоор яасан байдаг вэ гэхээр хоёр тэнцүүгийн тэмдэг тавих хэрэгтэй газар нэг тэнцүүгийн тэмдэг тавьсан ч гэдэг юм те. Нэг тиймэрхүү юмнууд байдаг хөөхгүй. Тэгэхээр нэг юм дээр ингээд гацсан яаж ч хараад олдохгүй тохиолдолд бол хаях хэрэгтэй. Нэг хэсэг амарх уу яах уу. Ер нь бол өдөр нэг одоо ингээд бүгнийг ингээд сонирн болцсон үедээ бол 15 минут яг өдөр ажил дээрээ чамаг унтчихдаг. Тиймэрхүү зөрөгтэй байх хэрэгтэй. Тэгэл яг сэрээд ажлангууд чинь шал өөрөөр юм хийдэг хөөхгүй. Яг Японд бол тэгээ загнуулна л та. Гэтэ тэгэл ялцчихгүй унтаал, унтахтаа унтаад эсвэл гарч ингээч нэг юм юм уугаад жоохон тавиад шатмахтаар дээш доош явж байгаа гэхээр бас болчихсон байна. За тэгээ цагийн төлөвлөлт энэ бол хамгийн хэцүү нь. Ерөнхийдөө яг нөгөө нэг одоо төсөл ингээ хамгийн анх ингээч төсөлч гэдэг юм ямар нэгэн ажлаа төлөвлөх энийг энэ хугацаанд энийг энэ хугацаанд энийг энэ хугацаанд гэж хуваагаад тэгээд трийгээ тодтер тэр хугацаанда баримтлж хийнэ гэдэг хамгийн хэцүү те. Тэгээд тэрн дээр болохоор ерөнхийдөө энэ хамгийн эхлээд ямар төслийг өөдрөгөр ингээд төсөөлөх хэрэгтэй гинэ. Тэгээд гутрангаар төлөвлөөд тэгээд өөдрөгөр хэрэгжүүлэх юм ба. Тэр нь яадаг вэ гэхээр ямар нэг юмыг одоо хиймээр ивэл энийг болно гэд энийг чадна болно гэсэн үгнээс хамгийн эхлээд хараад за энэ ийм гоё юм болох юм байна гэдэг юм а хийцнийхаа дараа яг жин төлөвлөгөө гаргах үедээ болохоор хамгийн хэцүү энэ юрээсээ болохгүй байж одоо байж болох хамгийн гутрангаар төлөвлөгөөг гаргах гэдэг байгаа юм лээ. Нэг хүн ингээд одоо иймэрхүү юм вебсайт байгаа маа энийг одоо хэдийн хугацаанд хийх үү гэж асуудаг байхгүй. Тэгэнгүүтэл нөөдгийг хараад айгүй айтаахан амархан санагдал за нэг иймэрхүү юмнуудтай юм бол за нэг 2 3 сар болох юм байна гэж өөрийнхөө төсөөлөлөд төсөөлж шít те тгээ хилчих юм бол алдаа болчдөг. Тэр дунд ямар нэгэн асуудал гарч ирэхтэй дээр нь миний ажил өөр ажил орж ирэхүү эсвэл юу хэдий чадахгүй юм гарч ирэхүү тийм янз бүрийн асуудлууд да бүгднгийн нөгөө нэг тэр нөгөө гутраг гэдэг дээр оруулж ирж төсөөлж байгаа. Тэгээд
цагаа төлөвлөх хэрэгтэй гэсэн. За тэгээд яг нөгөө даалгавруудаа болохоор бас ялгах нь чинь нэг таск ингээд би зөвхөн таск аваад би хийгээд явж итэл нөгөөх нь маань ингээд нөгөө хугацаанд амжиха болоод эхлэх үе байж болно тийм. За нэг хоёр хоног үлдсэн байтал энийг гаргаж өгөх хэрэгтэй болсон байдаг. Тийм бол яг вэ гэхээр даалгавруудаа тэр нөгөө дотор даалгавруудаа ялгаад тэгээ хамгийн чухлаа төрүүл чингүүтэй нөгөө чухал биш нэг тийм хүн анзаарахгүй ч гэдэг юм уу эсвэл нэг гоёор хийх хэрэгтэй юм эдрийг болоод шууд хаяад явж исэн амжилтлах талаас тийм ялгаа ялгах тийм чадвар бас сурч хэрэгтэй юм лээ. За тэгээд ерөнхийдөө ямар ч нөгөө нэг төсөлч вэ таск ч вэ тийм үү богино хугацааны тэр ийм хугацаанд ийм хугацаанд гэдэг тийм төлөвлөгөө гаргаад сурах хэрэгтэй гэсэн. За тэгээд ерөнхийдөө аль болох нөгөө төлөвлөгөөгөө зөрчихгүй байх. Тэгээд хамгийн их гол юм нь энэ төлөвлөгөө зөрчихдээр надад бол хамгийн их тохиолдох асуудал бол энэ дээр гэдэг. Айгуу гоё төлөвлөгөө гаргаждаг. Тэгээд нөгөөх нь яг хийх үе дээрээ нөгөөхөө баримтлах чаддаггүй хаяа. Тэгэхээр ерөөсөө төлөвлөгөөгөө зөрчихгүй л байх хэрэгтэй. Тэн дээр нөгөө нэг юмыг хамгийн гол юм нь юмыг хойш нь тавихгүй байх гэдэг юмыг сурах ёстой мэт л дээ. Энд дээр зөндөө олон лекцүүд энэ YouTube мөвдөөр байгаа. Нэг үе энийг ерөөсөө чаддгүй байсан. Тэгээ одоо харцсангуу хамаагүй дээр болсон. Тэгээд яг ингээд төлөвлөгөөгөө зөрчихгүй цагтаа айл болох хийгээд сурчингууд яг өөрт хамаагүй амар болоод эхэлнэ. Урд нь яг ингээд амар ажилтай ингээд нэг сарын дотор ингээд хийх ёстой юмтай байжиж ингээд найзууд уулзж гин тээ. За энэ стоо очихгүй болохгүй гэж гараа илчдэг байсан хайхгүй. Тэгэнгүүт нүгэ төлөвлөгөө маань зөрчигдөөд ингээд яасдаг гэсэн. Одоо бол за стоо уучлаарай мэнжээ ажилтай гэдээ ингээд ажилла төрүүлээ тавьчих тийм юу гаргадаг болоод байгаа. Тэгэхээр арай өөрт амар. Тэгээ тэрийг яаж утгашвал. Тэрийг тэгээд нүдэн анаар нүлэмсэн арчаад. Өөрөө хийж ялан дэлгэхээсээр аргагүй юм биш үү те. Тэгээ ергээдөө яг нэг Facebook мөнгө ч юм уу ингээд нэг хараад би болохоор аягүй их тиймд тэгж цаг алддаг байхгүй юу. Тэгээ нэг мэдлэгт ингээд 2-3 цаг ухаас суцсан гэдэг ч юм уу те. Эсвэл нэг жоохон юм нэг сонирхолтой одоо нэг open source нэг төсөл дээр ингээд юм хийж итл нөгөөдгөн дээр алдаа гараад ирэнгүүт яг энд амар чухал ажилтай байсан мөртлөө энэний засварыг хийчмэй санагдаа хийчих ч юм уу те. Тийм тохиолдол үүдэг. Гэхдээ өмнө дандаа тэгж аягүй их цаг алддаг байсан бол одоо нөгөө нэг аль нь чухал вэ гэдгээ гяз тэр хооронд ялгаад тэгээд аль болох нөгөө чухлыгаа төрүүлж хийх гэдэг юмыг сураад тэгээд тэрийг ялж юм ингээ баг багаар өөрөө тгсээр байхаар л сураад дадал болоо явд юм шиг байна. Би өмнө нь ерөөсөө чаддгүй байсан бол одоо нэг бас нэг 50% чаддаг болчиход байгаа байхгүй юу. Facebook мөнгө тэр нөгөө юунуудын хувьд болохоор түлүүд ашиглаж бас болно. Сэрүүлэгтэй утсан дээр нөгөө сэрүүлэгтэй програмууд суулгачдаг ч юм уу те. Яг үзчихэл та 30 минут нөгөө юм дэлгэсч асаалттай биш үгээр ингээд гараад ирдэг шүү дээ. Компьютер дээр ч гэсэн тийм их юмнууд байгаа. Үдээ амраач гэдэг юм. Тийм юуны програмууд хэрэгжүүл. Сэрүүлгийн програмууд хэрэгжүүл бас их зүгээр. Одоо амар, одоо юма хий. Тэгээд ийм чухал юм аа хийчих гэдэг юм уу те. Тийм түлүүд ашиглаад өөртөө сануулад байвал бас хийн те. Тэгэхгүй нөгөө мартаад ингээд явчих юм бас. Яг нь энэ хамгийн доодлих бол зөвхөн нөгөө төлөвлөгөөг анх гаргах үедээ хитих ингээд ядарч ингэж бүр амар олон цагаар суухаар ч юм уу те эсвэл нөгөө нэг хүн хүч хөрөлцөхгүй байхад ингэж нөгөө нэг хүмүүсийг шахаж ингэж хас потенциал ажилуулахар ч юм уу тийм төлөвлөгөө айл болох гарахгүй байх хэрэгтэй. Тэр төсөл тийм л амар чухал бүр амар их мөнгөний төсөл. Тэгээд нөгөө хүмүүс нь ч гэсэн тэр төслөөс аюу их тийм ашиг орлоготой биш л болвол тэр төслийг бусад төсөлтэй адилхан л болвол ерөөсөө тийм яруу төсөл авч болохгүй л гэсэн анханасаа тийм төслийн төлөвлөгөө гаргаж болохгүй юм лээ. Миний алддаг юмнууд зэрэгэд энэ дээр хамгийн их гардаг. Тэгээ энэ дээр гардаг байсан одоо гайг болж байгаа. Тэгээд түрүүн энэний өмнөхдөр ярьсан тийм нөгөө нэг
ямар нэг юм хийгээ явж итл чадахгүй ингээ удахаар байх юм бол хурдхан шиг хүмүүсээс бус хүмүүсээс тусламж аваад айлулах шийдээ. Тэгээ өөр ганцаараа хариуцсан юм тэгээ өөр хинээс тусламж авах боломжгүй байх юм бол тэгээ ялцчихгүй тухайн шинээрээ суугаад хийхээсээ я дунд нь айлулах өөрийгөө амраагаад тэгээ явчнаа гэсэн. За тэгээд ер нь ямар нэг асуудлыг шийдэхинт бол шийдэл бол хөвчлөлн болов байдаг. Ер нь 99.9% дээр миний туршлагаас яг хугацаа зарцуулагдах тэрийг чадахгүй байх яаж хийдэх вэ гэдэг асуудал олох хүртэл асуудал үүдэг. Тэгэхээр болов өөртөө ямарч исэн итгээд би энийг чаднаа, энийг нөгөө нэг болгоно гэд итгэчих юм бол шийдэл бол ямарч исэн авч гарч болдог юм. А тэгээд тэр нь шийдлийг илүү хурдан ингээд шийдэд явахад нэг чухал юм нь бол өөрийгөө өөрчлөх, дасгах. Саяны жишээн тэр нэг цаг хугацааны асуудал ч байх тийм янз бүрийн юм дий. Ер нь өөртөө ингээд суудлын хөвчлийг л өөрчилж, өөрийгөө л өөрчлөхгүй бол ер нь хөгжиж, ямар нэг юмыг чадах ч юм уу давж гарах тийм юм дий чадахгүй. Нөгөө талаар ингээд нэг жоохон юм муу нэг комфорт зон гэдэг чинь өөрийн тогтоо орчин гэдэг тийм юмда хүн айл болох байхыг хичээдэг болохоор хичнээн ингээд айгүй мундаг ингээд өглөө 7 цагт бусдаг тийм хөвшил өөртөө тогтооцсон байжгаад тэгээд тэрийг нөгөө буцаад нөгөө нэг юуруугаа одоо сэрч чаддгүй ч юм уу тийм юм руугаа ороход амар хурдан байдгүй юм байна л да. Тэгэхээр тэрийг нөгөө алдахгүй барьж авах гэдэг юм бас нэр явуу чухал. Өөрийгөө өөрчлөөд тийм. Тэгэхээр тийм юмыг өөрснөө чадахгүй байх юм бол яг ингээд янз бүрийн юм үзгэл хэрэгтэй юм байна лээ. YouTube мөр бичлэг. Ингээд би энийг мэднэ гээд нөгөө хайчаар ерөнхийдөө одоо нэг YouTube-ийн тийм нэг 5 секундын дүрм гээд нэг дүрмийн тухай нэг хин блэ Mega Fox чинь нэг эмхтэй нэг яриад. Тэр тэгээ бас нэг юм нөгөө Team Urban гээд нөхрийн нэг юмыг хоошин тавихгүй байх. Аад хой видеод байхгүй. Би тэр хоёрыг байскэл үздэг байхгүй. Яг нэг ихэр хүн ингэ нөгөө мартчихдаг. Тэгэхээр хичнээн мэддэг юм байсан чи эсвэл нөгөө нэг 7 habits of successful person гэдэг people илүү нэг тийм ном мэд тэр гэдэг чинь тэр мэрийг хэрвээ уншдаг бол ер нь өөрийн барьдаг тийм нэг юм байх юм бол тэрийг ингэ өөртөө сануулад нэг тодорхой хугацаанд эргээд харж явах юм билээ. Видео ч юм уу юу ч. Тэгэхгүй болохоор ингээд нэг хэсэг явж идэл мартаал ингээд жоох ингээд ирэг ороо явчих гадтай. А тийм хүн хүн бол өөр их би бол юм тийм. Жохон залхуурс гэх ингээд нэг жохон удаал их юм бол мярах гад нөгөө ажилмаш хайлтчих гадтай. Энэ нөгөө юмуд мань зөрчигдчих гээд. Тэгэхээр өөрийгөө өөрчлөөд барьж явж явах гэдэг бол айгүй чухал юм шүү. А тэгээд нэг хамгийн чухал юм болохоор ямар ч асуудал тулгарсан байсан гэсэн тэгээд нэг эрүүл мэндэл байхгүй бол тэгээ угаасаа юу юм бэлээ. Тэр их хизээш давж гарах уугасаа боломжгүй. Жишээ нь амар их ажилтаа байж байгаа сар ханаа төрчихөж байгаа хгүй. Тэгээ хэд хоног хэлтээд. Тэгэхээр ерөнхийдөө тэрнээс өмнө би ханаа төрхгүйгээр өөрийнхөө батлаг сайн байлгаж исэн бол тэнд асуудал гарахгүй байсан тий. Тэгэхээр ерөнхийдөө ямар ч тохиолдолд одооноос ер нь өөртөө зүгээр ингээ өдөр тутмын ажилдаа энэ нэг эрүүл мэндийн анхаарах талын юмыг сайн суулгах хэрэгтэй байна гэж бодож байгаа. Ерөнхийдөө өдөр дандаа нүдний тасцуудыг та нар хэрвээ бас нөгөө зарим юмнууд болохоор байгууллагууд энэ төр ингэдэм билээ. Офстай ингэ бөөнөрөө яг ингээд минут гаргах чад өдөрт одоо 2 цагийн зайтай ч үгүй ингээд хамт тасцуул хийж мэдгэл юм билээ. Тэгээд ихүү эсвэл хүн хүн тустай ихүү те. Ямар ч байсан би ийм нөгөө нэг юм сунгалт жижиг сунгалтууд тэгээд нүдний тасцуул те. Аа тийм юм хийгээд тодорхой хугацаанд хийгээд сурчвал зүгээр. Аа тэгээд дээр нь компьютерта сэрүүлгийн програм төрөний хэлснээр суулгачихв. Тэгээд бас эхлээд амар ядаргаатай санагдчих. Яг гоё ингээм юм хийгээ явж итэл ингээд мэдээ амраа гэж байна гэх юм. Тэгчэнгүүд заримдаа ингээд скип хийгээл явуулж маалж тохиолдлоо. Гэтэл аль болох техгүй ахыг хичээгээд яг скип хийгээд ангууд ерөөсөө баян скип хийдик болчихгоо гэдэг байхгүй. Тэгэхээр аль болох энэ дээр амраад мэдээ амраагаа жоохон амарчаад буцаад хийх юм бол нөгөө юм угаасаа илүү сайн хийгээ явдаг. Тэгээд аль болох ус сайн уугаад тэгээд кофе баг уугаад тамхинаас аль болох татгалзаад тэгэх юм бол ергээдөө тамхич нь яванда нөгөө тархины судасны нарийн мэс болгоод ингээд кодерч мод тархиал ажиллах хэрэгтэй юм байтал нөгөөтг нь ажиллахаа болоод эхлүүл ирээд үдэ хэрэггүй болчихно шүү дээ. Тэгэхээр тамхинаас аль болох татгалзан тэгээд кофе гэсэн нөгөө нэг хүний усыг аюулгүй гадагшлуулчихдаг болохоор
Хэрвээ кофе уучлаа бол маш их хэмжээний шингэн бас сайн нөхөж авчих хэрэгтэй тий. Тэгээ ерөнхийдөө нэг хитрхи их уугаа хөвсчих юм бол улмал нөгөөдгөө авах гад идэх болчтой. Үний би тийм болохоор кофега тодорхой нэг томтой байлгаа. Тэгээд шингэнээ сайн нөхөөд тэгээд хөвч удаа хугацаагаар зөөхгүй байх, хангалттай унтаж амрах. Тэгээд өдөрт ерөнхийдөө нөгөө нэг бүр ядраад нөгөө асууд шийдэж чадахгүй болчих юм бол жоохон удаан амрчихъя гэдгийгсэн шүү дээ. Тэгээд энэ ажил амьдралын цагийн балансыг тааруулгаа би чаддгүй юм байна. Тэгээд яг ер нь бол нөгөө нэг төрөнийх шиг ингэж олон цагаар явахгүй хаастан сайнда тодорхой хэмжээнд амрах тэгээд гэр бүлтэй цагаа гаргах тэргээд ийм их юмнууд бас их чухал гэдэг юм лээ. Энэ яг бас ингээд энэ слайдыг болохоор нэг тийм өөр нэг блог дээрээс гадны блог дээр их зөвлөгөөн дээрээс бас харсан л да. Тэгээд гэр бүлтэй цаг гаргаж чадахгүй тэгээд дээр нөгөө нэг гэр бүлтэй хойно асуудал гараад ирсэн шүү дээ. Тийм бол нөгөөдгөө бодоод юм ажил хийхдээ мант болчих юм биш дээ хүн өөрөө. Тэгэхээр аль болох нөгөө нэг цаг гаргах ёстой цагаа гэр бүлтэй гаргахын гаргаад тэгээд тэр асуудлуудаа шийдээд тэгээд эндчний тайван ажиллаа их нөхцөлөө бас өөрөө аль болох бүрдүүлээд анханасаа сурах хэрэгтэй юм билэ. Одоо та хэд бол оюутан юм чинь тий. Тим юмыг бүр ингээд анханасаа сайн бодоод явж явах хэрэгтэй юм билэ. Найзтайгаа уул салхинд гар зугаац гэж тэгж байгаа. Гэхдээ энийг бол бас төрөндөө шиг ингээд яг сайхан ажилтаа сууж идэл дарыг гэдгээр гараад яваад гэж бас авахгүй байх хэрэгтэй. Ер нь бол аль болох нөгөө сноуборд мөр цан ман тэмхүү юмар хичээлдэг бол юу яаж болно. Тэргээд яг гол ярих гэжсэн юм бол энд ингээд дуусчлаа л да. Тэгээ та яа тэрвээ сонсох гэсэн дараа нь жоохон тэнийг юм ярих гээд. Сонсох та. Сонсох ба. Цаг байвал. Тэ. Тэмхүү хичээл юм да хитр дэмжихгүй шүү. За за ярьчих. Иргэд яг миний шал түрүүн нэг бурхандаа залбир гэж таадаг тэгээдсэн шүү дээ. Тэгэхээр ямар бурхан залбирх юм те. Яг бурхантай хүн бол бурхандаа залбирч болно. Би болохоор юу шашин шүтлгийн үед бол өөрийн даваагийн шашин гэдэг нэг итгэгч нэг дагагчтай тийм шашин. Тэгээд шашинтай би өөрөө үүсгэн байгуулагч нь. Тэгээд яг энийг энтийн тавьжсэн нэг нэмийг тэр юу хүмүүс юу бурхан байхгүй гэдэг одоо нөгөө бурхангүй үзэлтэй хүмүүс их байдаг шүү дээ бас сүлийн нөгөө тэгэхээр яг байхгүй гэдэг тэгэхээр үнэхээр байхгүй мөн гэхээр бас хэцүү үсттэй байхгүй хинч харахгүй юу ч надад туслахгүй байх гэхдээ байхгүй ясам дээр надад болохоор байгаа юм шиг санагдаад байдаг байхгүй юу яг оо яагаад тийг санагддаг вэ гэхээр яг ингээд нөгөө нэг хүмүүс бол нэг итгэхгүй байх. Би ер нь ингээд нөгөө анаах мангаах чалгас мал болтонд орохдоо ганц хоёр сэтгүүл мишчээл. Тэгэл яг бурхан залбирж байгаа л болохоор яг тэр сэтгүүл суулж байгаа юм. Та нарын үед тэгтээ тест болохоор нэг итгэхгүй байх. Бидний үед ингээд одоо 40 сэтгвч юм уу ингээд уншиж бэлдээд тэгээд тэндээс аль нэгийг судлаад тэгээд ярьж тэрийг багштай ярьж тэгэж юу яадаг гэсэн юм. Эсвэл ингээд битгээр бичиж үл тэгээд ерөнхийдөө 40 сэтгвээс ерөнхийдөө тэгээ нэгийг суглаад яачих тохиолдол айгүй их байдаг гэсэн. Тэр нь яг хуу залбирж байгаад ингээд залбирахгүй мартцсан үед жоох асуудалтай байх тохиолдол. Гэхдээ яг залбирцсан үед гайгүй байдаг тохиолдол. Тэгэхээр би ер нь бурхан байгаад байдаг байх гэж бодоод байдаг. Ян зүрийн юм дээр ер нь яг хуу тэр зүгээр жижигэн жишээ л дээ. Тэмэрхүү жишээнүү зөндөө байдаг те. Тэгэхээр яг хуу код мод бичиж байгаа ч гэсэн ингээд бүр ингээд болохгүй үед бол энийг туслаад өгөөч гэх. Тэгэхээр аянда цаанасаа толгонд ороод ирдэг тохиолдол. Тэгээ зүг бурхан залбирахгүй бол бас болохгүй л ах л та тий. Тэгээ яг өөртөө итгэж хэл юм бол ямар ч бурханаас илүү үгээд байгаа сте тий. Тэр зэрч юм биш үү таних. Үгүй өөртөө итгээд ахаар бас заримдаа чи барахгүй үе гарч ирдэг байхгүй. Тийм үед яг бурханаас гоочих юм бол бурхан тусалдаг байхгүй. Гэтэ Иесус Мессиус ч юм уу Будда муудтай аль нь ч биш тий. Тэр их их бурхнууд бол нэг иймэрхүү мэмэрхүү нэг амар цовдөгдөж модлогдсон ч юм уу эсвэл нэг амар идэж тээ. Манай шашны бурхан бол нэг иймэрхүү. Мен зөв. Япон юм байна. Мишоос тээ шарус тээ. Тэгээд ингээд ерөнхий юу зург морган харахад энэ япон бурхан. Аа. Тийм манай шашны бурхнууд бол ерөнхийдөө нэг иймэрхүү. Тэгвэл буддын шинд бол зовлон үнэн, зовлонгийн шалтгаан үнэн, зовлон гэтлэх үнэн гэдэг энэ зовлонгийн сургаалт ч тээ.
Манай шин бол зовлон бол магадгүй гэж үзэж байгаа. Тэ. Гэтэ жаргал нь бол үнэн тий. Энэ бол тэгэл айгу зовоод байгаа мөртлөө амир жаргаад байгаа юм шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол яг зовлон гэдгийг яаж харахаас л нөгөө харах үнцэг гэдэг юм чухал гэдэг байна тий. Наарч ба. Тэ бас яг ингэж хааж болохгүй тий. Болохгүй бах тий. Эндээ явж ирэх бензин уусч болох бас тий. Тэгээ ер нь яг аль болох юмыг эрэг талаас нь хараад бурхандаа залбираад тий. А ер нь бол жарах нь үнэн гэдээ итгэе явж яхна л зөв юм. Зовх нь үнэн гэдээ итгэе дээвэл бас зовоод байх бас хэцүү шүү дээ тий. Тэгэхээр аль болох эрэг талаас нь жарах нь үнэн гэж харж байгаа. Тэгээд яач. За тэгээ ингээд ерөнхийдөө өнөөдөр дуусчлаа. Асууж масуух юм бивэл. Өнөөдрийн яриамлтраас асуух эсвэл яг уу санал эн чинь буруу байш шүү. Ингичүүл зүгээр юм биш үү гэсэн юм байвал бас хэлж болно. Тийм үү? Кофе уух уу? Цаг уу? Тийм байхлаа дараа нь. Тангуу үжилчтэй таяаж болж байсан. Бүгдийн өөр. Ах тийм нэг асуулт самбар гэж байсан мэт хөө асуулт. Форум гэдэг үү? Тийм асуулт самбар. Тэгээд тэрний нэг форум гэдэг тий одоо байдаг. Тэгээд тэр асуулт нэт дээр нэг тийм PHP-ийн хичээл гэдэг тийм анх тавигдал тэгэл трийг анх ингээд хийж үзээд болмоор санагдав. А би тэгэд анх нэрээ юу юм? Тэр чин одоо 10 жилтэй байхгүй юу? Анх асуулт нэт энэ төр гарч ирээ. Тэгээд Moon Studio-ны chat mod гэдэг байсан. Анх тэгэл chat mod-д донтоод тгээ явж аваад самбарт ороод тэгснээ тэр PHP хийж үзээл. Тэгэл тэгэхэд чинь ч баг PHP гараач хүчээл яалаа. Ямар ч юм нэг HTML энэ төр гэдэг тийм хичээлүүд өгдөг гэсэн байхгүй юу? Тэгэж явж байгаад нэг хүүхдийн ордны компьютерийн дугуулган гэдэг нэг юм байгуулагдаа. Тэгээд тэнд анх орж яаж. А энэ дээр нэрээ гоё юм ярьж хөө таадад. Юу? Ах нөгөө нэг тэр хүүхдийн ордны компьютерийн дугуулганд маань нэг найзтай очиж шалгалт өгдөг байхгүй юу? Тэгээд хоёулаа тэнцдэггүй. Маань тэнцээ би тэнцээ хүчлээ. Явцсан дээр тэнцээгүй юм зэрэг. Тэгээд нөгөө чи амар ормоор байсан болохоор багштай нь очиод уулзсахгүй гоогаар. Гэсэн чинь багш болохоор ёо за яг 9 сарын 1-нд юучсан ирээд асуу нөгөө зарим хүмүүс төлбөрөө төлөхгүй тийм тохиолдолд яг оронд нь төлбөр төлөхөд орчих тохиолдол бас байж болох юм аагүйгээд тэгээд 9 сарын 1-нд очисон чаар нөгөө тийм боломж гараад тэгээд төлбөрөө төлөхөд ах орж ирсэн. Тэгэхээр ямар нэг юм ингээд одоо нэг юм ингээд болохоо байлж штэ шалхахтан дунаад ингээд ундагч юм тийм тохиолдол ингээд угаасаа хаалттай бүр боломжгүй юм шиг болчихж байгаас гэтээ тэнд ямар нэг юм цаана байна уугүй юу гэх тэгэхээр хайх юм бол бас боломж үүдэх юм шиг гэж боддгийг. Төрөний шиг чинь ингээд би заа заа шалгалтын дунд юм чинь тэнцээг юм чингээ хайцсан болов би тэр компьютерийн дугуйланд хэцээч орохгүй л байсан байхгүй. А очиж уулзаа тэгээд нэг тийм их юм босны дараа болохоор орчих боломжтой. Тэг яг анх тэр компьютерийн дугуйланд бас зөндөө юм залгсан. Тэгээд дан ганцаас нөгөө нэг өөрөө үзээд явцсан биш. 2 жил компьютерийн дугуйланд яг алгоритмаас нэхлээд нилээ их юм залгасан. Тэгэл цаашаагаа бол өөрөө. Тэгээ юугаар сурхаасаа өмнө айл хэзээний ойлголтыг авсан байсан юм шүү дээ. Тэгсэр нэг яагаад сурсан? Угүй ээ нэг амар ойлголт гэх нь хаашаа юм. Тэгэл нөгөө нэг юмнууд тинчээч бол яг төрөний хилдэг чинь ингээд нөгөө гар гараасаа хөдөлгөх маягаар нэг юм ингээд дагаж игээд одоо тухайн үед нэг HTML мэштэмэл биччихсэн баг бодвол ингээд хитэн код бичсэн чинь нөгөөд ингээд хилэгцэн дээр ингээд гарч иж мэрэн. Тэгэл тоо тоонд нэг юм уу тэнцүү гэж гарч байна. Тухайн үедээ чинь амар гоё байсан гэхгүй сонирхолтой. Өөрөө нэг тийм хийе гаргаад өгч чинь. Компьютер чинь тийм лаг байгаад. Анагаах сурж явахдаа бүрт энэ нэг таг орхисон байсан уу? Орхиогүйсэн үү? Орхиогүй. Тэгэл ер нь л нэг дими чөлөө цаг гарахаар нь тэгэл нэг охин охин хайгдчихаар яг гэхдээ тийм. Код. Тэгэхээр чинь ергээд нэг өөр юм гадар дотор ингээ яваад мартаад энэ төр тэгэхээр яг ингээд нэг удахгүй буцаад сонцдог. Код бичээс очих юм бол нэг тэгэхгүй. Яг нь тэгээд нүгэлтэнд улаараа л хөвж ижил цаг хугацаа амин бол өнгөрчдөг болохоо. Тийм юм хийчихсэн. Ер нь яг таад ингээд бас зөндөө 4 жил дээр нь өөрсдөө сурцсан тэгээд дипломтой тий. Тэгээд нэмээд ингээд өөрөө нөгөө цаг гаргаад тэндээ хичээгээ явах юм бол боломж олвол бас зөндөө их байгаа. А тэгэхгүй а би мэдчихэе юм чи ингээд ер нь жоохон хайчгал юм болов ер нь зөвхөн байхгүй болчих юм яа тэгэхээр юу чин IT чи өөрөө амар хурдтай өгч байгаа шүү дээ тий Тэгжээд бид нар нэг юм ингээд хийгээл ухаан сууж явах юм болоод ер нь
орхноо л хэцэгтэн. Тэгэхээр шинэ гарч иж байгаа фреймворк юу байна, хэл юу байна, тэ аль алийг болж бол туршаал хийгээл аль болох өөр юм болгоод яваад ирэлцээ. Тэндээ нэг жижиг юм хийж үзээд ч юм уу тийч үлээцээ. Одоо тэгээд угаасаа сурах боломжууд бол зөндөө тийм нэг Udemy гэдэг янз янзын хичээлүүд монголчууд ч гэсэн зөндөө хичээлүүд хийгээд тавьдаг болсон. Эсвэл яг зүгээр нэг одоо нэг YouTube дээр үүрэг хайм бодол зөндөө бичлэгүүд хийж байгаа. Төө билээ. Тэгэл шин ийм юм гарч ирлээ. Энийг ингээд харьцуулахаар юм бэ. Эсвэл ингээд энэ дээр нэг анхны нэг юм жижигэн одоо төдөө лист хийж үзэхэд юм бэ гэдэг юм тийм үү. Тэрийг дагаад л яг хийгээд үзэнгүүт ерхий ойлголт авчих. А угаасаа нэг хэлний ойлголттой байх юм бол дараа дараагийн хэл ч юм уу фреймворк юм уу угаасаа амархан тий. Гол ойлголтод авчих. Өөр ярил өөр. Та ингээд мэрэгжлийн яг сөүлөөр програмстринг хийж байгаа хам ям хэм бэршил юм хам хэцүү хүн санагдсан юм бич юм. Бүгэн гайгүй юм. Дэмич харцсангу дэмич юм болов уу гэж бодсон юуээс байхгүй. Харцсангу нөгөө нэг би тэгээ нөгөө улсын юм дэхт ажиллаж байсан байхгүй юу. Тэгээд нөгөө хэд ч чинь цалин нь 400 мянга жилээс гар дээр 370 мянга төгрөг авдаг гэсэн юм. Тэгэхээр чинь программист болчихсон ба шал өөр авчихсан. Баг юм тэгээд тэнцээс ингэ жижиг мэжэрт хонно амар хэцүү ш тэгээд байр загнуулна. Тэгэхгүй програм ч юм уу. Тэгэхгүй амьдтай харьцахчгүй амар кодо бичээ суучид л өдөр өнгөрч чинь тэгэл эсвэл яг уу ингэ дургуун үрх юм бол хэдэн өнгө 4 5 өнгө хаяал өдөр уучлаарай гэж яваад гэдэг юм байна. Тэгэхээр амар эс тэгээд яг жоохон хэцүү юм юу байсан бэ гэхээр юу байсан юм? Нэг юм төрийн байгууллагын төсөл дээр ятсан байхгүй. Тэгээд тэр төсөл ингээд амар удаа сунжраад яг угаасаач тэгээд гол нөгөө нэг цалин нь юусе орж ирдэг байхгүй төсөл. Тэр үед л жоохон ярьж ирсэн. Тэгээд яг хажуугаар нь халтур мултур хийгээл тэгээд хайж маяг жоохон дарам маргаан мартаа мэдлцэл гэж яж тасчихсан. Тэгээд зарим үед юу н болохгүй болохгүй юм гарна шүү дээ тийм их сэтгэлэн дээр бүр дургуун өрх юм болж байгаа зөргтэйхэн шиг хэлтгэл хэрэгтэй. Тэгэл ч жахал. Тэгхгүй нөгөөний ингээд загнуулаад ялангуяа төрийн байгууллагын төсөл гээд тэр нэг муухай нэг дараа хогийн дарга нар энэ гэдэг шүү дээ. Тийм гарууд чи ингээд даргач мөндлөх гал загнаж байна. Тийм үед болвол тэгэл даргатлуулаад нөгөө тийм дагаас суугаадах юм бол тэгээд бүр хэцүү бол. Болмол хэцүү. Тэгэхээр бүр болохгүй л яаж мэйлэр бичих тэгэхгүй. Би лог тэр нэг дарга руу танаахан өөрснөө ийм ийм би ийм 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 хийгээд ингээд ингэж яхаад танаахан ийм ийм яасан гэдэг мэйл хийчихсэн байхгүй. Би тэрнээс ашиг болсон. Тэгхгүй болохоор яг чимээгүй ингээд яваад хаа. Амтлаа л ингээд. Тэгэд ер нь төрийн болж өгвөл төрийн байгууллагын ажилд айл болох зурлалт маргүй юм бидэл гэж үтсэн. Тэр ч тийм шүү дээ. Яг бид мяа компанид бас хамтарчвал бас мяа юм байгаад байна тийм. Анах чи нэг өнгөрсөн жил нэг муу компанид яасан шьд. Тийм. Багаар очиад залцгаа гэсэн. Тэгээ гарч ирсэн шьд. Тиймэрхүү юм дээр тэгээд салсан дээр юм биш. Харин. Тэгээд салсан. Өөр асуух юм. Яг оо мэдээж болж өгөө зайл болох нөгөө нэг ивтэйхэн салах хэрэгтэй. Тийм үг нь бол. Тэгэхээр баримтлалтын зарчим чинь нөгөө ивтэйхэн салах гэдэг. Ивтэйхэн салахга хүлээгээд байгаад сүулдэг бүр хэдэн сар сунжуугуут очиж хэрэлдэл тэгээд бас. Тэгээд хамгийн гол мөнгө л дөө. Тэгээд мөнгө гаргаж өгч ивэл яах вэ? Тэгээд сунжруул сунжруулаад зэглүүлэл зэглүүлэл яваад юм. Хамгийн чухал юм чинь мөнгө л юм чинь тийм яг хэти төслөө цалин тэгээд угаасаа амжилт юм чинь. Тэний хамгийн их хамтарж исэн төсөл чи юу вэ? Бүр одоо ер нь л тэр төрийн байгууллага төсөл. Тэр үү? Тийм. Босод төслүүд бол ямар ч гэсэн ингээд нөгөө энэ нөгөө асуудал тулгарч штеп. Тэгээд нөөтгөөгөө байн бодоод би болохоор нөгөө ийм нэг юм ингээд чадахгүй болохоор тэлгүй ингээд төвлөрчдөг төвлөх байхгүй юу. Тэгээд ажил дээр ингээд нэг юм яачаар нөөтгөө ядаж мартаж чадахгүй. Тэгээд харьсан ч бодоод юм хийсэн ч бодоод тэгээд унтсан ч бодоод тэгж юм. Тэгээд явж байгаа нэг юм болчдөг болохоор гай. Тэгэхгүй ингээд нэг дарамттай босон ч юм шиг болоогүй ч юм шиг нэг юм хоёрын оронд тэгээд ингээд дарамттай ч юм уу тийм төрийн байгууллагын нэг тиймэрхүү заваа маваа юмтай орооцолтоо тэгээд яг ажлын хажуугаар тачаас нэг нөгөө цаа төсөл явж байгаа нэг юм нэг процесс байгаа шүү дээ хүмүүс нь ингээд
юу яадаг ч юм уу. Мэдээж миний алдаа тэнд донд орцсон л байгаа л да. Тэгэл тэн дээр нөгөө нэг амар том болж ирж ингэж дарамт орж ирээл нөгөөдөө засгаал ядчихад бас нэг хүн орж ир цагнаал багч бас. Тэгээ ер нь бол нөгөө програмистуудын хувьд яг тэр алах тэр яг амар хэцүү тийм. Аль болох ингэж нөгөө нэг сайн нөгөө нэг төслийн менежер ч юм уу тийм яг ингэж нөгөө нэг бизнес консалтинг яг сайн хүн дунд байж их юм бол амар гэдэг байхгүй. Надыг заавал олцуулахгүйгээр бүх асуудлаа шийдчих ийм юм хийх юм байна гэдэг бүгдийг бэлдэж ирээд өгчдөг. Маань тэр Японд ажиллаж исэн компани нэг л амар мундаг задлаа байсан. Яг тэр ингэж бүх тэр нэг ерөнхийдөө нэг 200-аа төдэй компани тэгээд тэндээс ер нь яг офс дээрээ суудаг нэг 20 том байхгүй юу. Тэгээд ер нь ганц топ тэр нэг л залуу гэдэг. Тэр болохоор бас юм нөгөө их сургууль биш зүгээр мэгжийн сургууль төгссөн. Тэгсэн мэтлээ амар тэнгийг байхгүй юу. Робот морот юм уу оролддог. Тэгээд өөр нэг зал бас нэг нэрэ шинэ залуу байсан. Тэр хоёр л хамгийн муу. Тэгээд тэр нөхөр болохоор яадаг вэ гэхээр өөрөө яг тэр нөгөө нэг бүх бизнес консалтингаар чийдэг, хөгжүүлэлтэд чийдэг бүх юмаа удирдах яадаг байхгүй. Тэгээд толгой молгоно удаа ингэ би ингээд юм хийж штэ. Хажууд ирээд юм зааж өгч байгаа. Тэгээд гүцэхгүй зэрэг тархины бодлоо одоо хоёр дахь хурдтай ажилтдаг үү. Амар л данч жоохон гинтэй юм нь тийм хурдтай ажилтдаг толгойтой хүмүүс чинь ингээд юмаа амар мартчихдээ юм шиг лээ. Тэгээд өмнө ингээд хэлсэн юмаа заримдаа хилээгүүгээд заримдаа хилээгүү юм а хэлсэн гэ тэр нь жоох хэцүү. Тэрнээс ч бусдаар тэрийн дээр зөвцүүлээл аа за за хэлдэг л явж байгаа. Тиймэрхүү юм дээр яг дээр хүмүүсийн харьцаа тийм юм шиг. Тэгээд тэр нөхөр болохоор хамгийн гол нь ингээд тэр үйлчлүүлэгчдэр очиод бүх юма бэлэн болгочоод авчираад мэ ийм өччих болохоор үйлчлүүлэгчдээ очиж уулзаад ч юм уу те загнуулах тийм байна. Тэр нь аюу гай. Ажиллахад аим. Тэр нэг захирлын нэг ингээд өгдөө штэ. Програмистууд нэг харилцагчтай очиж уулзах хэрэггүй. Зөвлөхөд ч уулзчихын тэгээд бэлдсэн юм та нар ирээд авчирхаар хийчих гэж ярьдэн штэ. Тэгвэл яг бодит байдал дээр төсөл дээр ороод явж байгаа гот програмист очиад уулзах хаас өөр ямар сонголтгүй болсон үе штэ. Ер нь бол тэр бол яг тэр шиг тийм супер хүн байхгүй бол ер нь боломж байхгүй. А яг у одоо ер нь тийм супер бизнес консалтинг гэж угаасаа байхчгүй. Тийм програм бичдэггүй юм чи өөрөө. Тэгээд дээр нь яг у нэг хүнээр дамжуулаад нэг юм ийм болгомоор байна гэдэг юм сонсох те өөрөө нэг удаа очиж сонсох хоёр бас хоёр шал өөрлөлтөө тэгэхээр байнга тийм юм надаа цухтаагаад багч амар мөн өөрөө хүнтэй харьцах гэдэг юм бас программист үү сурч л ах хэвээр тодорхой юм жаа тэгэд хамт аль болох тэр ихдээ цөөлгөл хэрэгтэй нөгөө уулзалт ингээд өөрчлөлт юм юу болгон дээр байнга программистэнд дагаж очиод уулзаад байна гэдэг болохгүй те тэгэхээр ер нь яг ингээд нэг дөнгөж нэг эхлэх үед ч юм уу те тэгээ нэг дунд хэрэгт ч юм уу тэгээд нэгэн ингээд нөгөө төгсгөл үед нэг 2-3 арай олон л болсон л та төгсгөл рүү бол тэгээл яч юм бол болно яг уу тэр супер залуу ч гэсэн дараа нэг юм аа тэр нөгөө картын төсөл шүү дээ тэр угаасаа амар том төсөл байхгүй бүрийнхээ том компани төслийг манайх аваад дахиад нэг компани аваад тэгээд баг ингэж хоёр дамжаад манайх дээр орж ирж байгаа төсөл байхгүй тэгэнгүүт нөр чи ингээд дундаа аягүй Японы юмнууд чи яаж бичих цаасан амир их тэгээд шалгалт малгалт гэдэг ингээд явсаар маа дээр их заримдаа амир ойлголцсон нь шал буруу болчих тохиолдол гардаг байхгүй. Тэгэхээр сүүл рүүгээ тэр төсөл яасан бэ гэхээр манай нөгөө нэг супер ч гэсэн нөгөө яахгүй болоо. Тэгээд би хавд бичиж болсох хэрэг мэд гарч ирсэн. Тэгээд тэгэнгүүт 2-3 удаа дараалал тийм нөгөө ажил авсан компанийн офс дээр очиж сууж байгаа тэдний нөгөө ажилтан гээд тэгээд тэд нар болохоор Токиото ингэж нөгөө юу Skype интернет конференц хийгээд тэгээд тэн дээр нь очиж суугаад ингээ яг шал өөр. Тэгэхээр зарим тохиолдолд бол ялцчихгүй тийм нэг зүгтхгүйгээр очиж суугаад сонсоод явчих юм бол хамаа хурдан ойлцоод явчих. Нэг хүн, хоёр хүн ялангуяа ингээ дамжаад ирэнгүүт л чинь нөгөө юм чинь хичнээн мундаг хүн байсан гэсэн өөр болоод ирчихэж байгаа. Тэгээд миний хийж байгаа ганц хийж байгаа юм болохоор тэгээд баян нэг юм тохиолдолд ийм программистууд дээр амар их байдгийг маахан дээр ч гэсэн зөндөө. Тэгээд нөгөө би юутай үйлчлүүлэгчтэй харилцмаар буй юм тий. Тэгээд ингэ зөгтаагаад байдаг. Аа тэгээд эсвэл нөгөө би эдний одоо тэр нөгөө тухайн одоо төс нөгөө төслийн
би нэг л хүнтэй хайрцсан, өөр хүмүүстэй хайрцгүй, бусд нь мангарч гэдэг юм тий. Тэгчгээр бас нөгөө нэг програмистаас болоод ажил явахаа олчдөг тийм гацаад юм бас яд байхгүй. Тэгэхээр жоохон юу гэдэг вэ? Би урд нь бас өөрөө тийм амар хүмүүстэй хайрцах дургуу тэгээд ер нь тийм ичимдгийн мичмтгий замтай байсан л та. Тэгээд арай энэ ч болоод арай засраад гэмүү хайрцангуй хүнтэй хайрцаж сураад тий. Тэгээд сүүл програмист болоод ч гэсэн нэг хэсэг бүр ингээд нөгөө нэг тийм бас ингээд нөгөө тусгаад хөвчих гэмүү хүмүүстэй хайрцмаар гэсэн санагдаа тийм үе байж байгаа. Тэгээд яванда нөгөө нэг агуурхийн төслөө ингээд яагаад Японд очиод бас хайрцангуй тийм нөгөө яг хажууд тийм нэг мундаг хүн байгаа болохоор тэндээс ингээд хараас сонсоолахаар аяндаа ингээд ингэдэм байд гэдэг юм байна гэдэг нь орж ирэв. Тэгээ ер ихэд хайрцсан гоо ядаж ингээд нөгөө нэг муухай ааштай ч юм уу те нөгөө нэг юм ойлгохгүй мангар нөхдөдтэй чинь уулзаад бас нэг хайрцсан гоо өөрөө ингээд чигдүүлээд ч юм уу те а эсвэл хэлсэн юм ийм хэрэггүйг нь хаяад гэдэг тийм сурч тоохгүй хайж мэнээс тэгжил явах юм. Яг бас хэлээ яг хүнтэй харилцах гэдэг чинь тэгэл туршлага. Ер нь залуу хүмүүс бол тийм нэс айлгуулах зогтохгүй л явжсэн дээр юм байлээ. Яваан дам. А яг баанд нэг юм нөгөө туслах код гэх юм уу ингээ зүгээр нэг юм баг зүгээр код биччихэд хүн болно гэвэл яг тэгэл өсөж дэвшчихгүй шүү дээ. Тэндээ л нэг газар нэг жижиг юм байл байж байгаа. А яванда би синьор програмист болно би төсөл үтэрднэ эсвэл ядаж төслийн нэг тодорхой хэсгийг үтэрднэ гэх юм бол заавал харилцаач чухал болно. Тэгээд сайнэр шиг ингээд нийтэд нь харагч чухал болно. Ингээд өөрийгөө ялцчихгүй өөрчилж хөгжүүл. Өөрийнхөө ингээд дургу юмнуудыг бүгдийг нь өөрчлөөл дуртай ч юм уу задууртай биш юмаа гэд ядаж тесээ гаргах чадвартай л гэсэн. Тэгж хөгжихгүй л аа яг би ингээд энэ чигээрээ байгаа гэмээр юм гэдэг л байхлах л та нэг юм. Тэгэх юм бол тэгээд цалинч нэмэгдэхгүй иш тишээ явах боломж хайсан ч гэсэн жоохон таарах бас. А жоохон өөрийгөө хөгжүүлээд ингээд ям янз юм мэддэг болоод тэгээд нэг хил мэл жоохон ойлгоцлог болоод их юм бол нэт интернетээр хүрчин ажлын санд мөрөнд зөндөө байж байгаа. Ингээд бүгдлөө явуулж байгаа л би энэ юм чадвартай. Хамгийн гол нь өөрийгөө харуулж болох юм чинь. Тэгээд Skype ярилцсан дотлоо гэхэд нөгөөдөл чинь нэг юу нэл болон нэг нөгөө нэг хөвчлэн нэг нэг тийм нөгөө байр байд хиллгүүд л асууж штт те одоо объект хандлал програм ер нь ашигладаггүй ямар хуви юм дээр ашигладаггүй яаж гэдэг юм те ямар ямар хил мэддэг вэ гэж тэгснээ тийм юм мэдгүй ч гэдэг юм ямар нэг юм мэдрэгдлийн хиллэг гаргаж ирэх асууж байгаа нөгөө тийм мэдгүй болж байгаа юм зүгөө те аль болох нөгөө одоо GitHub одоо юу гэдэг зарим хүмүүс бол мэдгүй штт те тэгэнгүүт open source янз бүрийн тийм төлөвлөд энэ төр тэгээд иймд ингээд асуусан асуултууд нь IoT ч юм уу тийгээд AI ер нь нэг юм юу шилт үзснөө ч гэдэг юм уу машин зөвнгийн ямар нэг юм харж ирсэн үү гэдэг юм тий зүгээр ингээд нэг тийм энгийн юмнууд асуудаг байхгүй тэгэнгүүт нөгөөдүүлийн би ер нь яхав ингээд сонирхолтойроо зүгээр туршицсан ч гэдэг юм тий нэг ийм юм зүгээр ингээд харж ирсэн ч гэдэг юм бүр огт мэдгүй гэхээс илүү тэгээ хэлчих юм бол нөгөөдүүл чи амар тийм юу нөгөө нэг нимэх оноо олоо авчдаг. Тэгэхээр тий чинь тэгэл өөрсний зугаасаа сонирхол юм чинь. Тэгээ нэг юм оролдоод нэг Raspberry дээр нэг хитэн код бичээд нэг юм ажиллуулсан эсвэл Arduino дээр зүгээр ингээд нимэх хасах болгонгуудаа нэг билег залгаад нэг аасаа гаргацсан байх л ерөөхдөө би Arduino гэдэг юм явчихсан юм хийгээ үтцээ гэдээ хэлчих болж байгаа юм байна. Тэгэх юм бол тэгээд энэ нөхөр Arduino явчихсан мэдхийн байх баг тий. Хүн тэгээд төлөйг хүчтэй болохоор огт мэдэхгүй Arduino гэж юу юм болоо гэж сууч байгаа юм тэгээд бас нэг оноод ашиглаж тий. Тэгэхээр яг өөрийнхөө чадах юмнууд ингээд их олон юм биччихээ. Тэгээд тэднийг асуухад нь хариулчихвал юм бол ер нь бол баг тэгэл тэнцэлчих юм шиг байна. Тэгэхээр тасралтгүй суралцах л хэрэгтэй. Тийм тасралтгүй суралцах болон тэгэл яг эхний ээлжийн зорилго тавьж байвал ерөнхийдөө тийм юмнууд ингэж өнгөц судалчих болов. Бүгдийн одоо бид нар чинь ингээд нэг юм сурах гэхээр ингээд ном барьж аваад А Б гэх мэт судалгаа хийдэг шүү дээ. Тэгэх юм бол ер нь гэхдээ IT угаасаа бүтэхгүй. Тэгэхээр ерөнхийдөө одоо ийм юм байна гэдгийг ойлгохгүй ч гэсэн тийм гэл дуусчих ингээс нэг гүйл гэж ингэж гарчгнуудын гүйл гэж хараад тэгээд
Аа за за энэ ерөнхийдөө иймэрхүү маягаар ажилт юм байна. За JavaScript мэддэг байж байгаа Python гэдэг юм сурлаа гэв те. Тэгвэл Python за ер нь юу нэ өөр юм бол гэдэг ингээд ерөнхийдөө нэг харчингууд нэг аа за за нэг иймэрхүү байдлаар ингэж бичигдэх юм байна гэдэг ерхий ойлголтууд нь гараад ирж шээ те. Тэгэл ерөнхийдөө хайчаад болно. А тэгээ яг хөө тэр дээр нэг жижиг юм хийгээд үцгээд яг жинхэнэ код бичгэд нөгөө чинь 3 сарын дараа би хичнээн тэр Python-ы documentation-ыг бүтэн зөөжилсэн байсан чи 3 сарын дараа өөр юм дээр ажиллаж байгаа тийшээ орох юм бол мартчихдаг л хэрэггүй. Тэгэхээр тийм шаардлага бол байхгүй. Бүтнээр нь мэдээд ерөнхий гол чухал юмнууд энэ талаар ойлгоод зөөжилсэн байх юм бол болчихно гэсэн. Тэгэхээр олон юмыг өргөн үрээний мэдлэгтэй болчих юм бол тиймэрхүү юмны хамаагүй давуу тал. Заавал амар нарийн мундаг гэсэн зөөжлөх гэж юм уу? А тэгээд аль болох түүлүүдсээ ашиглах хэрэгтэй. ID-га амар сайн. Олон янзын түүлүүд мэддэг. Жишээ нь юу гэдэг би Eclipse-д дуртай Eclipse-дэл сайн ажиллана гэж ганцхан тэрийг ашиглаад байвал бүх юм дээр ашиглана гэдэг хэч юм бол бас нэг өөрөлтэй явдаг байхгүй. Eclipse чинь Java дээр илүү сайн байвал Java дээр ашиглаж болох. Эсвэл VS Code гэдэг одоо шинээр гараад ирсэн тийм. Шин юмнууд гарч ирж байгаа л болох туршаад тэгээд олон янзын ID-нуудыг бүгдийг нь чаддаг. Аль болох бүтэн дээр нь юм хийж үзээд тэгээд тэндээсээ сонгоод аль нь юун дээр илүү сайн зохицож ажиллаж байгаа гэдгээ сайн олж сураад тэгээд хүмүүсийн сандлуудыг бас сонсоод тэгээд их ч юм зүгээр ах гэж бодчих. Тэгээд олон юм хэрэгжилж сурах хэрэгтэй. Windows дээр ч ажиллаж чаддаг, Linux дээр ч ажиллаж чаддаг, Mac дээр ч ажиллаж чаддаг болчих юм бол тэгээд бүгдийн нэг супер 100% биш. Гэхдээ бүтэн дээр нь ямар нэг хэмжээгээр ажиллаждаг байх юм бол яг асуудал тулгарнгууд за би Linux дээр нэг юм хийгээс очилт нэг асуудал тулгарна шүү дээ. Тийм бол Google дээр хайгаал гараад шийдэл өвчнээ яг тухайн үед шиг. Тэгээ угсаа тийм нэг программын төрлийн мемэнүүд гэж ингэ яваад идэг шүү дээ. Дандаа л Google гэсэн идэг шүү дээ тий. Таид бол ойднууд нь бол ер нь Google-цээр агаад төгсөж байгаа зү. Үгүй юу. Арайч тийм биш юм уу? Мана одоо дээр ажиллаж байгаа гэдэг бол би бол одоо нэг хэлж чаддаг юм сайн авах. Тэгэл өөр арга байхгүй. Тийм. Одоо ч юм бол бас айгүй гоё шүү. Одоо ч чинь тэр чигээрээ баг бүх код нь жишээ нь дээж идэх байхгүй өөрийнхөө дотор. Тийм, адонс дотор бусад өөр газар ижилхэн жишээ байж л байгаа. Тэгэл копи хийж тавиал. Дураалгал өөрийг л сайн авах гэдэг. Тийм. Тийм. Google-ээс хайгаад нэг их юм болдохгүй яг documentation-ыг хамгийн ихэнд ер нь бүтэн нэг харчих хэрэгтэй иймэрхүү юм байдаг гэдгийг мэдчихэн. За би чинь одоо ч угаасаа нэг Python-тай хэсэг, тэгээд web талын хэсэг те, HTML, JavaScript, CSS, тэгснээ XML орж ирэнгүү те. Тэгээд нөгөө талд нэг юуны сонин тэрнээсээ яг энэ нөгөө одоогийнхоо юунаас тусдаа тэр нэг босмос нь болохоор нэг тусдаа JavaScript ажиллах юм байна те. Тиймэрхүү юмнуудаар ерөнхийдөө ингээд бүгдийг мэддэг болчих юм. Энд нэр нь team code гэдэг шүү дээ. Нэг иймэрхүү дэлгэцээ зэрэг даа. Энэ чи код хаана вэ? За энд юм байна. Тэр төстэй юм гэж хэлээ. Гэтэ тэгэл ганцхан одоогийн ухаан суугаад ирэл та тэгэл өгчихгүй шүү дээ. Яг одоо дээрээ супер болчихвол тэгэл бусад юм уу? Тий. Тэгээ аль болох нэрээ хүмүүсийн нэг алддаг юм нь бас нэр юу би бас өөрөө тийм байсан нэг бай. Яаж хийж байгаа нэг ажилтг ал код бичих гэдэг тийм ажиллаж байл болоо нөгөөх нь муухай ч хамаагүй тийм трийг аль болох болоор анхнаасаа ингээд аль болох гоё код бичээд одоо жишээ нэг юм код ингээд нэг үйлдэл нэг газар хийчихээд энэ бас копидо тавьчихдаг юмнууд аягүй гэдэг шүү дээ. Тийм юм ерөөсөө аль болох битгийгээрээ нөгөө хэрвээ нэг юм 2-3 газар адил төстэй ажиллаж байх юм бол трийг нэг функц бодгочоод нөгөөд дээр бүгд нэр нь дуудаарай. А тэгээд энд байж байгаа нэг кодыг хуулж авчраад энд тавих биш. Энд хэрвээ байж байгаа коднаас удамшуулад тий энд л тавих бол заавал аль болох удамшуулж хийгээрэй. Тэр чин дараа нөгөө нэг та нарт өөрсөндөө чин дараа нь гайвал болохгүй. Нэг жилийн дараа ч юм уу за нэг 6 сарын дараа нөгөө кодн дээр засвар хийх болдог. Хоёр газар копито тавьсан байдаг. Энд нь засвар хийсэн чи энэ нь ажиллах болчихдог юм. Энд нь засвар хийсэн чи энэ нь угаасаа нэг хуучнаар ажиллаад идэх ч юм уу тий. Удамшуул явуулаад идэх ч юм. Тэгэхээр аль болох тэр нөгөө нэг юмыг үйлдэлийг дандаа функц болгож бодоод ингээд бүхэлд нь харчих юм бол гар ингэж дээшээ хөдлөн гэх юм бол яг энэ татчих байгаа функцийг энэ гар дээр заавал копи хийх биш энэ хоёрт хоёуланд адилхан хийчихсэн байхгүй.
Тэгсэн чинь энэ гарын дээр татчих байх функц хийснээ энэ гарныхыг копитод тавьчихдаг. Сарын дараа энэ дээр нь энэ татхтаа дутуу татаад энэ хүртэл татаад ирнэ засъя гэж татсан чинь энийгээ засчихдаг. Тэгэхээр аль бол нэр харж байгаа тийг гоё код бичихийг бас амар сайн юм байх гэдэг. Тэ нэг best practicing гэдэг юмыг ерөнхийдөө YouTube-аар ингээл үзэл одоогийн ч юм уу Python-ийн ч юм уу тийм юм да сайн судлаад цэвэрхэн бичих гоё бичих гэдэг юм бид тийм нэг хандлагаас гаргаад үзчихсэн шиг байна. Тэгэхээр юу болох вэ? Бодох юм бол компьютер шин цаана дараа нь ачих нэг чиг байх шин компани гэж таараа. Бидний ажилчин бол үзэж таарна гэх мэт тооцоолж таарна гэх. Тэр энэ систем чинь гэж нэг компани гэдэг бол чихтий болж байгаа гэдэг ашиглав. Энэ усны юм. Эхлээд манай лаптоп гэдэг нь уулна платформ дээр бол тийм их байдаг сэтгэл шиг. Энэ бодох юм. Энэ татал үсгэх гэдэг юм аа гэж бодох юм чинь яг юу гэж таа.